Сайн мэцхан үзэгчдээ та бүхэн амралтын өдрөө ая тухтай өнгөрүүлж байна уу? 7 хоног бүрийн ажлын өдрүүдэд 11-ээс 14 цагийн хооронд танд хүрдэг Монголын мэдээллийн хөтөлбөрт өнгөрсөн 7 хоногт хүрсэн онцлох мэдээллүүдийг танилцуулахад бэлэн боллоо. Монголын мэдээ телевизийн Төв аймаг дахь сурвалжлах багаас ирүүлсэн мэдээлэлээр хөтөлбөрөө эхлүүлээ. Төв аймгийн 100 мод хотын 2 дугаар баг стандартын шаардлага хангаагүй хүний эрүүл мэндэд сөрөг нөлөө үзүүлэх үс байранд үйл ажиллагаа саяхны хүртэл явуулж гэлсэн. Тэгвэл 2 дугаар баг шинэ байрандаа нүүн орлоо. Уг барилгын ажлыг 3 сарын хугацаанд 350 сая төгрөгөөр хийж гүйцэтгэж, иргэдийг тоглог дулаахан орчинд хүлээн авч үйлчлэх боломж нөхцлөөр хангаж чадсан байна. Дэнж 2 дугаар багийн шинэ барилга нийт 9 өрөө тасалгаа, хурал, цуглаан зохион байгуулах иргэний танхимын заалтай юм байна. Бид бол эрүүл мэндээр бас нэлээд сайн хохирсон. Яагаад гэвэл ийм ил тосоолтой одоо тэр тосоол маань болохоор ингээд бидний нүд ам хорсдог, хоолой ам ингээд хорсдог. Одоо сая та бүхэн энэ хүнд ингээд 30-40 минут зогсоход л ингээд хоолой хорсон гэдэг шиг бид нар яг ийм ингээд хоолой хорсон ингээд компьютер дээр суугаар нүд ам ингээд хорсоод улаасан тийм нөхцөл байдалд хүйтэн гадуур хувцастайгаа ажиллаж амьдарч иргэд маань орж ирээд үйлчлэгээ авах гэсэн бас үнэхээр хүндрэлтэй ийм байранд байсан. Өсөд өнөөдөр ийм сайхан байранд орчход бид бол одоо ажиллах хүсэл эрмэлзэл маш дүүрэн байгаа. Шинэ байранд орсноор манай багийн бүх ажилчид энэ иргэдийн хувьд сэтгэл их сайн хангамжтай байгаа. Их дулаахан нэгцэн халаалтнаас хойд байрандаа бодвол хойд байранд бас хүйтэн байсан. Бараг нэг өвлийн хувцастайгаа суудаг гэсэн одоос авсан тийм ээ. Аль болохоор хүмүүстэй таата тухтай дэмжид үзүүлж байгаа хүмүүс ч гэсэн бас сэтгэл хангамжтай байгаа. Хүүхдийн яраа хүүхдээ үзүүлсэн жил одоо нүцгэн бариад үзэж байна. Одоо тэгээ иргэдийн хувьд их сэтгэл хангамж их сайхан байртай болсон. Иргэдийн үйлчлэх бидний төрийн үйлчлэгийг өөрөхөд бол хүндрэлж хэрэгдлэг болсон. Мөн багийн иргэдийг 7 хоног бүр дасгал хөдөлгөөнд идэвхтэй байлгахын тулд нийтийн бүжиг зохион байгуулж иргэдийн талархлыг хүлээж чадсан байна. Шинэ байрныхаа нээлтийг эх сарын 10-наас хийхээр төлөвлөж байгаа юм. Учир нь гадна талын тогтчлтын ажил цэвэр бохир усны шугам шийдэгдэх байгаа гэдгийг хэлж байлаа. Улаанбаатар хотын хөрсний бохирдол байж болох дээд хэмжээнээс хэд дахин илүү байгааг эрдэмтэн судлаачид тогтоогод байна. Монголын мэдээ телевизийн сурвалжлах баг хөрсний бохирдлын асуудлыг хөндөж байна. Улаанбаатар хотын 300 гаруй цэгээс хөрсний дээж авахд 90 орчим хувь нь нянгийн бохирдолтой гарчээ. Энэ бол одоогоос 4 жилийн өмнөх судалгааны үр дүн. Хөрсний бохирдол утаа шиг нүдэнд шууд харагдахгүй учраас улс нийслэлийн төсөвт ч мөнгө хуваарлж байгаагүй юм байна. Хөрсний асуудал хариуцсан одоо тийм засгийн газрын бүтэц агентлаг байхгүй байна. Энэ бол нөгөө улсын хэмжээнд одоо нэгдсэн бодлого байхгүй байсны нэг илэрлэл гэж ойлгож байна. Улаанбаатар хотод 220 мянган гаруй нүхэнж орлон, 140 мянган муу усны нүх бий. Энэ нь хөрс ус бохирдуулах гол шалтгаан болдог. Хөрсний бохирдол нь 60 гаруй төрлийн өвчин үүсгдэг байна. Иргэд бол нэгдүгээрт өөрсдөө өвдөж эхэлнэ. Тэгээд энэ төр бол одоо тэр өвдсөн хүнийг эмчлэх асар их хэмжээний эрсдэл хохирол амсна мэт ард түмнийхээ эрүүл аюулгүй орчинд амьдрах нөхцөлийг хангахын тулд бол төр бол мөнгө төлөх ёстой. Улаанбаатарын хөрсөнд ургасан бидний идэх хүнсний ногоо төмс эрүүл байж чадахгүй гэдэг нь хөрснөөс шууд хамаарна. Нийслэл төсвөө батлахдаа энэ жил анхудаа хөрсөндөө хөрөнгө мөнгө хуваарлжээ. Тэгэхээр энэ жилээс бол яг тусгаалan урсгал зардал дээр бол бид нар 150 сая төгрөгийг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал дээр санал гаргаж иж хөрсний бохирдлыг бууруулах гэж бүр тавьсан. Орчны биш тийм ээ 150 сая төгрөг тавьсан. Гэхдээ энэ бол хангалттай хөрөнгө биш. Тэгэхээр одоо тусгаалan бас одоо орчны бохирдлоо бууруулах тал дээр бол ер нь цаашдаа шийдвэр гаргахчд бол анхаарах хэрэгтэй. Агаар орчны бохирдлыг бууруулна гэдэг одоо үндэсний ерөнхийлөгчдийн зүгээс одоо үндэсний хуулийн зөвлөлөөс юм чиглэл өгсөн. Үүнтэй холбогдоод орчны бохирдлыг бууруулах агентлаг байгуулагдж байгаа. Тэгэхээр энэ агентлагаар дамжиж төсөв хөтөлбөр тавигдаж улсын төсөв суулгаж тодорхой хэмжээгээр улсын бодлогоор одоо энэ хөрсийг сэргээх ажлыг хийнэ. Хөрсийг сэргээснээрээ хүн амын хүнсний аюулгүй байдлыг хангах боломж бүрднэ гэж ойлгож байна.
Хөрсөндөө мөнгө зарцуулсан анхны тохиолдол нь Улаанбаатар хотын гэр хорооллын ариун цэврийн байгууламжийг сайжруулах төсөл. Азийн хөгжлийн банкны буцалтгүй тусламжаар хэрэгжүүлж байгаа энэ төслийн хүрээнд Сонгон хайрхан Баянзүрх дүүргийн 1500 гаруй айлд одоогийнхоо сайжруулсан ариун цэврийн байгууламж суйрлуулахаар ажиллаж байна. Гэвч гадны зээл тусламж хязгаартай. Тиймээс улс анхаарч хөрөнгө оруулахгүй бол хөрсний бохирдол хүрээгээ тэлсээр байгааг эрдэмтэд анхаарууллаа. Дараагийн мэдээллийг бид Сэлэнг аймгийн Бугант тосгоноос бэлтгэлээ. Бугант тосгоны Бугант нандин компани модон сэлбэр бүхий 28 бүтээгдэхүүнийг худалдаанд гаргаж 40 гаруй ажилтнтай болон өргөжжээ. Сэлэнг аймгийн Бугант тосгонд үйлдвэрлэв гэсэн шошготой энэ бүтээгдэхүүнийг нутгийнхан төдийгүй бусад аймагуудад ч аль хэдийн хандахгүй болжээ. Удам дагсан гарын уртаа Батсүх анх гэрээрээ сэлбэртэй тавилга гэрийн мод үйлдвэрлэж байсан бол үйлдвэрлэлээ өргөтгөж 2007 онд Бугант нандин компаниг байгуулан өнөөдрийн хүртэл үйл ажиллагаагаа тасралтгүй явуулсаар байна. Бүтээгдэхүүнийхээ нэр төрлийг нэмсээр байна. Эднийхээ 28 нэр төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж зах зээлд нийлүүлнэ. За үйлдвэрлэлийн үндсэн түүхийд мод банзыг хаягдлагүй ашиглах зорилго тавьж ажилладаг юм байна. Монгол ёс заншлал гэдгээр тухайн айлын гэрт ямар ор байх ёстой. Тэрийг бидний судлаад бас нэг эртээр үе тэр зургийг оруулаад одоо шургуулгахдаа бас нартаа он тохирсон тэр бол хоцрогдохгүй. Тэгээд бурхныг өнгөрөө нь ямар зургтай байх хэвтэй, дөрөв хүчит нь ямар байх хэвтэй, тоон дээрээс одоо ямар хангарч юу харж бол тухайн гэр айл гэр монголчуудын шивтлэгээр цагаан айлам харин орохгүй гэдгээр тийм зорилготой бүхэл одоо хүнд ажиллах таатай нөхцөлийг хангахын тулд сийлж бүтээж байгаа да. Энэ бол хаягдлыг бол нэг 70-80% та биднээс ашиглаж чадж байгаа. Хаягл гарахгүйгээр. Бол ярта модыг бас тодорхой хэмжээгээр төвлөрсөн ашиглахын тулд манайх Бугант бөөдин гэсэн нэртэй бөөдингийн үйлдвэр ширээнээс энэ бол маш амжилттай явагдаж байгаа. За Монгол гэр тавилгын захиалга тасардаггүй. Сэлэнг дарханд төдийгүй Улаанбаатар хотод сайн мэддэг болсон болохоор захиалга олох гэж толгой гарчлагдаггүй гэж хуучиллаа. Тэд удахгүй шинэ бүтээгдэхүүнээ зах зээлд нийлүүлнэ. Бугант нэрээр бөөдин үйлдвэрлэж эхэлжээ. Сар бүрийн 3-ны өдрийг цусаа бэлгэлэх өдөр болгон зарлаж олон нийтийн идэвх санаачлагыг сайжруулах үүднээс олон үйл ажиллагаа зохион байгуулдаг уламжлалтай. Бид энэ удаад 50 дахь удаагийн цусаа бэлгэлэх өдрийн тухай цус хэлбэлт судлалын үндэсний төвийн мэрэгчлэнүүдтэй нийслэлийн хан гард ордонд ярилцлаа. 2015 оны 4 сарын 3-наас эхлэн сар бүрийн 3 цусаа бэлгэлэх өдрийг бол тогтмол сар болгон зохион байгуулсаар ирсэн байгаа. Энэ удаад 50 дахь удаага зохион байгуулсан. Энэхүү үйл ажиллагаанд мань төрийн болон төрийн бус байгууллагууд, их дээд сургуулиуд, аж ахуй нэгж мөн одоо олон одоо зүйл дээр эвлэлтэн нэгдсэн залуучуудын одоо төрийн болон төрийн бус холбоонууд хамтран зохион байгуулдаг байгаа. Энэ удаа Сод Монгол групп маань манай энэхүү сар бүрийн 3-ны өдөр цусаа бэлгэлэх өдрийг тэмдэглэн өнгөрүүлсэн. Дөнгөж саяхан одоо бид нар арга хэмжээгээ зохион байгуулчаад ирсэн байна. Өөрөөр хэлэх юм бол Сод Монгол группийн ажилчид цусаа нэгдсэн байдлаар бэлгэлсэн. Мөн манай энэхүү ажлыг ивентэд гэж одоо оролцсон байгаа. За 2018 оны хувьд Монгол улсын хэмжээнд цусаа бэлгэлсэн, хандивлсан энэ одоо нэг талаасаа сайн үйлсэн үйл шүү дээ. Энэ үйлд оролцсон хүмүүсийн тоо ер нь хэдийн хэмжээнд байна? Монголын залуучуудын идэвх оролцоо ер нь хэр төвшөнд байна гэж та үзэж байна? 2018 оны байдлаар бол Улаанбаатар хотын хэмжээнд 26500 гаруй донор цусаа бэлгэлсэн байгаа. За Монгол улсын хэмжээнд бол 34500 гаруй донор цусаа бэлгэлсэн. За Улаанбаатар хотын хэмжээнд бэлгэлсэн 26500 донороос 12300 донор нь одоо шинээр цусаа бэлгэлсэн донор. 13000 гаруй донор нь болохоор байнгын идэвхтэй донор цусаа бэлгэлсэн байна. Тэгэхээр 2014 оноос хойш 2019 оны одоо сүүлийн 5 жилийн хугацаагаар статистик үзүүлэлтээр авч үзэхэд бол донорын тоо 27.5%-аар өссөн амжилттай. Цус үгэлтийн тоо гэсэн үг. Өссөн амжилттай байгаа. Тэгэхээр ер нь бол одоо Монгол улсын хэмжээнд шинэ донорын игнээ маш сайн өргөжж байгаа. Хамгийн гол манай энэ цусны албаны том зорилт бол шинэ доноруудыг байнгын тогтмол цусаа бэлгэлдэг донор болгож нэмэгдүүлж, хадгалж, хамгаалж үлдэх нь хамгийн чухал. За нийс Улаанбаатар хотын хэмжээнд өнгөрсөн жил 26500 цусаа бэлгэлсэн гэж байна. Ер нь одоо жилд өгж байгаа энэ одоо цус эргээд одоо Монгол улсын хэмжээнд өвчтөе зовлонтой байгаа хүмүүст
бүрэн хангалттай хүрч чадчихэв нөө? Энийг нэмэх шаардлагатай байна уу? За ер нь бол яг хуу статистикаас харж байхад тийм ээ бид нэр хамгийн багадаа нэг өдөрт 100 донорын цуцсан бүтээгдэхүүн цуглуулж байхад тухайн өдрийнхөө нэг өдрийн хэрэгцээг хангана гэсэн ийм том зорилт тавьж ажилладаг. Гэхдээ одоо хилж ирдгүү, хийсч ирдэг аваар осол гэмтэл, том мис заслууд, одоо төлөвлөгдсөн том хагалгаанууд орох үед бол мэдээж одоо энэ цус угалтын тоогоо нэмэгдүүлэх зайлшгүй шаардлагатай. Одоо манай Улаанбаатар хотын хэмжээнд бол манай цус цуглуулах төв 3 цэгээр ажилладаг. За нэг нь болохоор нэгдүгээр эмнэлгийн залгаа Сүхбаатар цус цуглуулах төв. Хоёрдугаар том төв маань бол хоёрдугаар эмнэлгийн артаалд Баянзүрх цус цуглуулах төв. За Дүнжин гарав нийслэлийн нэг цэгийн үйлчилгээнд дээр бас цус цуглуулах төвүүд ажиллаж байгаа. Энэ төвүүд явуулаар мөн цус цуглуулах үйл ажиллагаа зохион байгуулж байгаа. Тэгэхээр бид нар хамгийн багадаа өдөрт 100-аас 150 доноруудаас цуцсан бүтээгдэхүүн цуглуулж түүнийгээ бүтээгдэхүүн болгож эмнэлгүүдийнхаа хэрэгцээг хангадаг гэсэн үг. Өнөөдрийн байдлаар бол нөөцийн хангамж бол хангалттай сайн байгаа. Гэхдээ нөгөө хилж ирдгүү, хийсч ирдэг аваар осол гэмтлүүд, тийм ээ, байгалийн гамшигт үзэгдлүүд ийм бэлэн байх шаардлагатай байдаг. Цусны бүлгээр нь ангилж одоо авч үзсэн ийм статистик ер нь байдаг юм болов? Ховор цусны бүлэгтээ иймэрхүү бас тохиолдлууд их байдаг бах тийм. Монгол улсын хэмжээнд одоо ер нь бол энэ цусаа бэлгэлдэг хүмүүсийг бол хүн амын дундах эзлэх хуваар нь 40% нь бол 1-р бүлгийг эзэлж байхад 7% нь бол зөвхөн 4-р бүлгийг эзэлж байгаа. Тэгэхээр энэ 4-р бүлгийг эзэлж байгаа 7% маань ховор бүлэг гэж явчихж байгаа. Дээрээс нь мөн резус фактор нь сөрөг хүмүүс гэж байгаа. Энэ бол бүлгийн 4 бүлэг гэж байгаа те. Энэ бүлгээсээ лавшруулад дараагийн дид бүлгүүдийг үзэж байгаа гэсэн үг байна. Энэ нь бол сөрөг бүлэг маань хүн амын дунд зөвхөн 1% эзэлдэг. Тэгэхээр энэ маань хамгийн ховор бүлэг болоод байгаа. Нэг донорын бэлгэлж байгаа 350-аас 400 г цус 3 хүний амийг авардаг гэсэн юм тооцоо мэдээг би олж уншиж байсан. Ер нь цус бэлгэлэхийн ач холбогдлыг яг та бүхэн мэрэгжлийн хүмүүс учраас хэрхэн яаж харддаг юм болоо? Ер нь донор болсноор ямар одоо давуу талуудыг, ямар ач холбогдлыг нийгэмд өгч идэг юм бэ? За баярлалаа. За донор гэж болохоор 17-аас 60 насны ямар ч бүлгийн цустай эрүүл хүмүүсийг болохоор донор хүмүүс гэж байгаа. За тэгээд цусаа өгснөөр одоо хамгийн том буян бол одоо бусдад амьдрал бэлгэж байгаа тий. Өөртөө болохоор нөгөө өөрийнхөө эрүүл мэндийг бас хянах зорилгоор одоо тогтмол хугацаанд цусаа өгж байгаа учраас те эрэгтэй хүн 2 сар удаа өгөөд эмэгтэй хүн 3 сар болоод 1 удаа цусаа өгдөг байгаа. Тийм болохоор манайх ирэх болгонд нь одоо тухайн хүнээс нөгөө шинжилгээ авч хийдэг болохоор бас тэр төлөлийн бас эрүүл мэндэ хянуулж бас боломжтой байнгын хяналтанд ороод ирсэн. Ямар одоо шинжилгээнүүдэд хамрагддаг юм болоо? За энэ болохоор халдвар илрүүлэх шинжилгээ буюу илгэний ВЦ вирус доох тэмбүүгээ тэгээд бусад бүлгүүдийг бас давхар үздэг байгаа. Ирэх болгонд нь л үзэн гэсэн. Цусаа байнга тогтмол өгдөг хүмүүст бас цус хэлбэл судлалын үндэсний төвөөс одоо хүндэт донорч гэдэг юм уу ингээд цол өгдөг юм байл л дээ. Энэ цолны тухай бас сонирхож асуумаар. Ер нь бол 35 удаа цусаа бэлгэлсэн хүнийг хүндэт донор гэж өргөмжилдэг. Монголын улаан загалмайн нийгэмлэгийн хүндэт донор гэсэн цол тэмдгээр шагнан урамшуулдаг байгаа. Энэ үйл ажиллагаа бол манайх жилийн туршид 6 сарын 14 буюу цусны донорын дэлхийн өдрөөр 1 удаа энэ шагналаа гардуулдаг байгаа. Тэгэхээр Монгол улсын хэмжээнд энэ одоо 450 гаруй хүндэт донорууд байгаа. За тэгэхээр энэ хүндэт донорууд маань бас нийгмийн халамж хамгааллын бас зүйлүүдээс багахан хэмжээний хүртдэг байгаа. Энэ юу вэ гэхээр хүндэт донор нийслэлийн иргэн одоо Улаанбаатар хотын одоо нийтийн тээврийн хэрэгслэр үн төлбөргөө зорчих ирэхээр бас хангагдсан байдаг. Мөн улсын магадлан итгэмжлэл авсан 12 аршаан амралт сувлэлд 100% үн төлбөргөө амрах ирэхээр бас хангагдсан байдаг байна. За тэгэхээр хүндэт донорууд маань ер нь бол сүүлийн үед маш залуужж байна. Тэгээд одоо 450 гаруй хүндэт доноруудад хийсэн судалгаагаар бол ер нь бол 21-ээс 45 насны хүндэт доноруудын эзлэх хувь бол маш өндөр байна. Тэгэхээр ер нь бол донорын игнэ маш сайн өргөжж байна л гэсэн. Донорт тавигдах шаардлага бол мэдээж эрүүл байх, эрүүл мэндийн үндэслэгт ороод өөрийнхөө бас биеийн байдлыг мэдчих боломжтой байна. Өөр тавигдах ерөн шаардлага байдаг юм болов? Эрүүл мэндийн тэр байдлаас бус. За төр болон бүр татгалзах шалтгаан гэж байгаа л да. Шалгуур үзүүлэлтийнхаа дагуу ингэж
шалгаж авдаг. За жишээлх юм бол одоо шүдэ ахууснаас хойш 14 хоногийн дараа эсвэл жирэмсэн бол хөхүүл хүмүүс тусаа төр өгөхгүй гэдэг ийм шалгуур үзүүлэлтүүд байгаа. За уухийн өмнө болохоор анхаарах зүйлүүд гэж бас байдаг байгаа. Цусаа уухийнхаа өмнө. За цусаа уухийн өмнө болохоор 3 хоногтой арх согтууруулахундаа хэрэглэхгүй, сүүн бүтээгдэхүүн одоо тараг сүү гэл тэдгээр их хэмжээгээр хэрэглэхгүй байх шаардлагатай. Ийм шаардлагууд. Энэ бол нийгмийн өмнө хүлээсэн үүрэг хариуцлага. Иргэн сайн дураараа очиж тусаа биелүүлж байгаа. Энэ одоо байдлыг нь бас урамшуулдаг одоо тогтолцоо бий болсон юм байл л дээ. Тэгэхээр иргэн одоо очисноор ямар бас хөнгөлт давуу талуудыг эдлэх боломжтой болдог вэ? Тийм, ер нь бол яг 2004 оноос манайх авлаггүй сайн дурын цэсний донорын игнэнд нэгдээд тэгээд 2016 онд бол сайн дурын авлаггүй цэсний донорын игнэнд 100% нэгдсэн улс орны нэг болж чадсан. Үүгээрээ бас Азтай бас Монголын хэдэн орны тэргүүлж явдаг ийм амжилттай. Тэгэхээр манай энэ залуучуудын сайн дураараа цусаа өгснийхөө төлөө бид нар мэдээж тодорхой хэмжээнд энэ залуучуудыг бас нийгэм таниулж тэр одоо чимээгүй баатруудын үйлсийг олон нийтэд сурталчлах олон талд арга хэмжээнүүдийг зохион байгуулж ирсэн байгаа. Тэгэхээр 2016 оноос эхлэн одоо миний ингэр дээр байгаа шиг ийм бахархлын тэмдгээр доноруудаа алдаршуулж урамшуулдаг болсон байгаа. За 10 удаа өгсөн бол та бахархал 10 тэмдэг, 20 удаа өгсөн бол 20 тэмдгээр гих мэтчлэн нийтдээ 50 удаа 20, 30, 40, 50 гэд ийм бахархал тэмдгүүдээр одоо урамшуулан шагнадаг байгаа. Мөн одоо 35-аас дээш удаа цусаа бэлгэлээ зогсох биш тийм ээ. Шууд 70-аас дээш удаа бэлгэлж ивэл мөнгөнд хүрэл донор мөн 100-аас дээш удаа бэлгэлж ивэл мөнгөн донор 150-аас дээш удаа бэлгэлсэн доноруудыгаа алтан донор гэдэг цол тэмдгээр өргөмжлөн шагнадаг болсон байгаа. Тэгэхээр одоо манай Монгол улсын хэмжээнд бол алтан донор нийтдээ 5 мөнгөн донор гэхэд одоо 27 гаруй байна. Хүрэл донор бол 80 донор бий болсон байна. Тэгэхээр одоо энэ тогтмол байнгын идэвхтэй өгдөг доноруудын тоо нэмэгдэж байх тусам бидний үндэсний одоо цусны аюулгүй байдал хангагдаж байна. Энэ баталгаатай найдвартай байна л гэсэн үг байна. Олон улсад донорын менежментийн ажил ер нь хэрхэн яаж явагддаг юм болоо тэр олон улсын жишгт монголчууд ер нь хэр нийцж ажиллаж байна. Тийм, ер нь бол бид нар 2016 онд манайх цус элбис сулын үндэсний төвөөс баг одоо Солонгосын цусны албанд очиж ийм туршлагаас солилцох үйл ажиллагаагаар очисон байгаа. Энэ үйл ажиллагаанаас манайх энэ сар бүрийн 3-ны өдөр цусаа бэлгэлэх үйл ажиллагааг ин авсан ба одоо өөрийнхөө Монголд нутагшуулж тэмдэглээд нийтдээ 50 дахь удаага тэмдэглэн өнгөрүүлж байна. Мөн энэ бахархлын тэмдгийг бас тэндээс санаа авч хийсэн байгаа. Мөн одоо Солонгост бол алдартай жүжигчин олон нийтэд танигдсан хүмүүс нь цусныхаа донорын нүүр царай болж явдаг. Тэгэхээр манайх бас энэ ажлыг тэндээс одоо туршлага судасны үндсэн дээр одоо манай олонд танигдсан алдартай спортын, урлагийн ийм одуудыг бид нар бас донорын сургал сурталчилгааны материалууд дээрээ хэвлэн түгээж ашигладаг болсон байна. Одоо яг энэ одоо ажил хизээнээс эхэлж хийгдсэн. Тухайн ямар алдартнууд яг танай төвтэй хамтран ажиллаж бусдыг сайн сайхан үйлд уриалахын ажлыг манлайлж явж байна. 2015 оноос энэ ажлыг эхлүүлсэн байгаа. Эхлээд бол манай одоо кинонд тоглож жүжигчид маань хамрагддаг байсан. Мөн жүжигчин дэлхийн мисс Батцэг бол манай хамгийн голлох цус элбис судлалын үндэсний төвийн нүүр царай гэж явж байгаа. Тэгэхээр энэ мисс маань одоо дэлхийн тэмцээнд оролцохдоо би Монгол улсын хүмүүнлэгийн улсыг одоо дэмжин ажилдаг тэнд ингэж одоо сэтгэл зүрхээрээ энэ сурталчлан түгээх үйл ажиллагаанд нь оролцдог ийм нүүр царай гэдгээрээ бас тэнд очиод бахархалтай арга хэмжээнд нь оролцож исэн гэсэн мэдээллийг бид нарт бас ирүүлсэн байдаг. Хөдөө орон нутагт ер нь энэ цус хэлбэлтийн ажил хэрхэн яаж хийгддэг юм болоо? Танайх одоо үндэсний хэмжээний байгууллага учраас бас орон нутгийн байгууллагуудаас хариуцаад ажиллаж байгаа байх л та. Тэгэхээр манайх 26 Улаанбаатар хотын хэмжээнд бол 3 төв байгаа тий. Улсын хэмжээнд 26 салбар төв ажиллаж байгаа. Тэгэхээр энэ 26 бүх аймаг сумдад манай салбар төвүүд цуцоглуулах үйл ажиллагаагаар оролцдог гэсэн үг байна тий. Энд бол яг энэ цус элбэлт хариуцсан одоо эмч мэрэгчлэлтэнгүүд тусгай бэлтгэгдсэн мэрэгчлэлтэнгүүд ажиллаж байдаг. Тэгэхээр бид нар бол ерөнхийд нь эрдэм шинжилгээ, судалгаа, дээрээс нь мэрэгжил арга зүйгээр хангах үйл ажиллагааг 26 салбар банкныхаа
одоо эмчнэртэй хамтран зохион байгуулдаг. Тэгэхээр тогтмол жилд нэг удаа үндэсний семинар бас зохион байгуулж байдаг. Энийгээ сүүлийн үед бол одоо захим хэлбэрээр явуулж гин мөн одоо цусны төв дээрээ бүгдээрээ цуглаж зохион байгуулах үйл ажиллагаатуудыг зохион байгуулж байгаа. Залуучуудыг донор болохын ач холбогдол одоо таниулах, сурталчлах, сургах, мэдээлэлээр хангах энэ бол одоо хамгийн чухал буюу одоо доноруудын тоог нэмэгдүүлэх ажил болно л доо. Ер нь энэ тал дээр та бүхний хувьд хэрхэн яаж анхаардаг вэ? Одоо 10 жилийн сурагчид, ерөнхий боловсролын сурагчдад ач холбогдлыг таниулах, сургалт, семинар зохион байгуулах ч юм уу ийм зүйлүүд байдаг уу? Тийм. Тэгэхээр ер нь бол яг нь манайх ерөнхий боловсролын сургуулиудын ер нь олон улсын жишгийг хараад тахад энэ донорыг бол маш багаас нь одоо таниулж, мэдрүүлж, сурталчилж явах хэрэгтэй байна л да. Солонгос улсад бол бүр цэцэрлэгийн наснаас нь эхлээд энэ донорын ач холбогдлын талаар ийм одоо сургалтуудыг явуулж идэв юм байна. Тэгэхээр манайх бол 2015 оноос эхлээд ерөнхий боловсролын сургуулийн ахлах ангийн хүүхдүүдэд эрүүл мэндийн хичээл дээр нь энэ донорын одоо ач холбогдол бид нар яагаад донор болох ёстой юм тий? Донор гэж ямар хүмүүс байдаг? Цусны донор болохын ач холбогдол гэх мэтчлэн одоо сэдвүүдээр бид нар сургалтыг тогтмол зохион байгуулдаг. Тэгэхээр ер нь бол нэг жилийн хугацаанд бол нэг 6-аас 12 сургуулийн ерөнхий боловсролын сургуулийн ахлах ангийн сурагчдад сургалт зохион байгуулдаг. Мөн одоо клуб 25 гэдэг Монголын улаан загалмай нийгэмлэгийн дэргэдэх хүүхэд залуучуудын хөдөлгөөн гэж байгаа. Энэний клуб 25-ын хүүхдүүд гэдэг маань бас одоо 25 нас хүртлээр цусаа бид нар бэлэглэх ёстой гэсэн бас нэг тийм уриатаагаар гарсан тийм одоо олон улсын ийм туршлага байгаа энэ клуб 25 гэдэг маань. Энэ бас Монгол улсын хэмжээнд ажилладаг. Энэ клуб 25-ууд маань ихтэй сургуулиудад одоо бүх сургуулиудад бараг нэг клубуд байгаа гэхэд бол ажиллаж байгаа. Өнөөдөр Монгол улсын хэмжээнд энэ цусны хэмжээ хангалттай түвшинд байна гэдэг бол сайхан мэдээ. Гэхдээ ер нь одоо тулгамдж байгаа асуудал байдаг юм уу? Би цаашдаа анхаарах ийм зүйлүүд ер нь та бүхэнд хэр их байна? За ер нь бол хамгийн гол биднэрт энэ одоо шаардлагатай зүйл нэх юм бол өнөөдөр техник, технологи, одоо байр орон сууцны хувьд бол бас боломжийн хэмжээнд байна. Донорууд маань тогтмол цусаа өгөх нь л хамгийн одоо чухал ач холбогдолтой. Нэгсэндээ 1-2 удаа цусаа бэлгэлсэн хүнийг байнгын донор гэж хэлээд байгаа тий. Тэгэхээр энэ байнгын донор маань одоо түрүүний эмчийн хэлсэнчлэн эрэгтэй хүн 2 сар тутамд 1 удаа, эмэгтэй хүн 3 сар тутамд 1 удаа гэхээр эрэгтэй хүмүүс маань жилд 4 удаа, эмэгтэй хүмүүс маань жилд 6 удаа цусаа бэлгэлэх боломжтой. Тэгэхээр энэ циклүүдтэй тогтмол ирэх мөн одоо ажил нь боломж нь болохгүй бол ядаж иргэний үүргээ биелүүлээд тий нийгмийн хариуцлагынхаа хүрээнд жилд одоо нэг 2 удаа цусаа бэлгэлээд ахтал бид нар энэ нөөцлөх цус маань сайн нөөцлөгдөж нөөцийн бүрдүүлэлт сайн байна гэж тооцоолсон байдаг. Цус хэлбэлт судлалын үндэсний төвд одоо жишээл өдөртөө хэдэн хүн хүлээн авч одоо үйлчилж цусыг нь одоо хандивлан авах боломжтой байдгийн болоо. За манайх нэг салбар төвүүдээр ингэж явна. Бас өдөртөө нөгөө явуулын бригадаар бас цугц цуглуулдаг байгаа. Энэ нь болохоор тухайн байгууллагт очиод одоо цусаа өгөхийг гэсэн дагуу ингээ очиж цусыг авдаг байгаа. За тэгээд нийтдээ ер нь өдөр дунджаар ер нь 100 орчим хүн цусаа бэлгэлж байгаа. Нийт Улаанбаатар хотын хэмжээнд дунджаар. Одоо үзэгч та бүхэнд мегмар гарагт хүрсэн онцлох мэдээллүүдээс хүргэе. Уул уурхай хүнд үйлдвэрийн сайд Сумын газар тэргүүтэй албаны хүмүүс Канадын Торонто хотноо ажиллаж байна. Олон улсын эрдэс соёлын хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх үүднээс Mongolia PDAC чуулганыг зохион байгууллаа. Олон улсын хөрөнгө оруулагчид Монгол улсын эрдэс баялаг, эдийн засгийн нөхцөл байдлын тухай нэгэнтээ мэддэг болсон. Одоо тэдний хувьд хөрөнгө оруулалтын тогтвортой таатай орчныг бусад ижил төстэй өрсөлдөгч орнуудаас ямар давуу талтайгаар бүрдүүлж байна вэ гэдэг л хамгийн их сонирхол татаж байна. Яг ийм нөхцөлийг Эрдэнэс 5 толгой төсөл санал болгож байгааг салбарын сайд хөрөнгө оруулагчдад танилцууллаа. 5 толгой маань 2018 онд бол нэг 13 сая тонн өрсийг бол одоо олборлсон байгаа. Энэ бол яг өөрийнхөө одоо инерцээр явж байгаа төвчин чадлын хэмжээ. Бид одоо урт хугацаанд одоо
стратегийн одоо хамтрагчаа сонгоод энэ хугацаанд бид нар олон улсын хөрөнгөний загсаал дээр хөрөнгө босгоснороо одоогийн байгаа одоо борлуулалтыг бид нар 3-аас 4 дахин нэмэгдүүлэх ийм одоо тооцооллыг бол бас аривчлан бас хийж байгаа. Ингэснээрээ одоо хөрөнгө оруулагчнаар тэр хэмжээгээрээ бас өгөөж хүртэх хамгийн бодит төсөл бол одоо манай тавталгаа юм аа. Оюу толгойн гүний уурхай 2021 онд ашиглалтанд орно. Энэ бол олон улсын хөрөнгө оруулагчдын сонирхлыг татаж хүлээлт үүсгэж байгаа олон төслийн нэг юм. Монгол улсын засгийн газар оюу толгой компанийн хамтын ажиллагааны хамгийн том илэрлэл нь PDAC чуулган юм а. Бид энэ чуулганд хамт ирж, хамт оролцож байна. Энэ бол гадаадын хөрөнгө оруулагчдад итгэл төрүүлэх чухал илэрлэл. Мөн өнгөрсөн онд оюу толгойн эрчим хүчийг Монголоос хангах тухай гэрээнд гарын үсэг зурсан ч чухал алхам болсон. Бидэнд олон сорилт бий. Гэхдээ хамтын ажиллагаа илүү ирээдүйтэй байна. Хөрөнгө оруулагч талд бол одоо салхитын мөнгөний орд за мөн одоо нүүрсний давхрын мета хийтэй холбоотой хайгуул олборлолтын ажлын чиглэлээр бас хамтарч ажиллах энэ сонирхлоо бас хөрөнгө оруулагчид маань илэрхийлж байна. За мөн одоо бас Монгол Улсын засгийн газраас өгсөн үүрэг чиглэлийн дагуу цаашдаа одоо бас бусад одоо ашиглаж болох энэ стратегийн ордууд одоо манай Эрдэнэс Монгол компаниудын хувьд хамтарч ажиллах боломжтой гэсэн хөрөнгө оруулагч нарын зүгээс бол саналууд бас нэлээд тавьж байна. Канадын хайгуул олборлагчдын чуулганд энэ жил 130 гаруй улс орны 24,000 гаруй төлөөлөгч ирж оролцож байна. За бидний ард харагдаж байгаа энэхүү үзэсгэлэн бол улс орон бүрийн өөрийнхөө уул уурхайн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг компаниудаа танилцуулж байгаа энэ ажиллагаа юм. За манай улсын хувьд хэд хэдэн компаниуд ирж бас өөрсдийнхөө үйл ажиллагааг олон улсын хөрөнгө оруулагч төлөөлөгчдөд танилцуулж байна. PDAC 2019 үзэсгэлэнд өөрсдийн давуу талаас сурталчлахаар ирсэн түнш байгууллагуудын үзэсгэлэнгийн танхимаар уул уурхай хүнд үйлдвэрийн сайд зочилж тэдний хэрэгжүүлж байгаа төсөл болон цаашдын хамтын ажиллагааны тухай санал төлөвлөгөөг сонслоо. Монгол өмнөд хэсэгт хэрэгжүүлж байгаа баян хүндийн алтны төсөл бол олон улсын хөрөнгө оруулагчдыг татах нэг эхлэл гэж бид харж байна. Учир нь энэ ордны алтны агуулга нь 3.4 грамм. Энэ бол дэлхийн хэмжээнд олборлож байгаа дундаж алтны хэмжээг 4 дахин нугалсан үзүүлэлттэй. Өмнөд Монголд хайгуул хийхийн давуу тал нь энэ юм. Одоо дэлхийн хэмжээнд ийм орд маш ховор болсон. PDAC хайгуулч олборлагчдын олон улсын чуулганы үеэр Монголын зохион байгуулсан форум танхимд багтахгүй олон хүнтэй байлаа. Монгол улсын эдийн засаг тогтворжиж, энэ жилээс хэрэгжиж эхлэх төслүүд гадныхны анхаарлын төвд байгаагийн нэг илэрлэл нь энэ гэж салбарынхан үзэж байна. Чех улсын Праг хотноо 4 жилдээ нэг удаа зохион байгуулагддаг олон улсын театрын фестивалд манай Монгол улсын зураачд оролцох гэж байна. Энэ тухай бид театрын зураач Ариун Болттой нийслэлийн хан гард ортонд ярилцлаа. Энэ Прагийн квадриенал гэж энэ бол одоо Праг хотод 4 жилд нэг удаа болдог ийм олон улсын театрын фестивал. Энэ фестивалд бол театрын тайзны урлаг, хувцас, мөн одоо театрын архитектурын урлагийн тухай ийм том фестивал болдог юм аа. Тэгээ энэ бол одоо дэлхийн 1-р зэрэглэлийн наадам багын одоо Венецийн биенал гэж бид нар ярьдаг. Одоо эдгээртэй бол энэ цэцүү ийм тэргүүлэх зэрэглэлийн наадам баг юм аа. Бид бол 2011 оноос хойш 3 дахь удаага оролцох гэж байна энэ наадамд. Урд бол 2 удаа оролцохдоо бол нэлээд амжилттай оролцсон. Эхний удаад бол ажиглах юм оролцох маягаар нэг хүн оролцсон байдаг. 2015 онд бол 3 оны бүрэлдэхүүнтэй оролцсон. Тэгтээ бол 2 бүтээлээр оролцсон. Ус амьдрал гэдэг залууран бүтээлч Сэрэн дулмын бүтээл мөн нүүдлийн театр гэсэн юм бүтээлээр оролцсон байдаг. Тэгээ энэ бүтээлүүд маань бол бас нэлээд үнэлэгдэж шилдэг ажлуудын тоонд орсон юм аа. Тэгээ энэ удаа бол бид нар бол одоо Пико 19-д бол оролцох гэж байна. Нэлээд өргөн бүрэлдэхүүнтэй. Уран бүтээлийн групп маань бол 10 хүнээс бүрэлдэж байгаа. Эдгээрийн дунд бол одоо дөрвөн үзэсгэлэнгээр оролцсон. Метаморфоз, рефлекс, залууран бүтээлчдийн үзэсгэлэн, мөн одоо гудамжны үзүүлбэр буюу одоо чөлөөт перформанс гэсэн ийм үзүүлбэрүүдээр оролцсноо. Тэгээд манай улсын одоо нэлээд шилдэг
тий олон улсын биеналуудад бас оролцсон ийм залуу сайхан уран бүтээлчд оролцсон. Жишээ нь одоо энэ жил өнгөрсөн жилийн одоо орчуудын эвлийн хорооны орчин үеийн урлагийн шилдэг зураачаар шалгарсан залуу зураач Төвшин Жаргал оролцсон. Мөн одоо залуу зураач Бат Эрдэнэ одоо залуучуудын үзэсгэлэн одоо ахалж оролцож байгаа. Метаморфод гэдэг үзэсгэлэнд бол одоо манай улсын театруудад тавигдсан 12 одоо шилдэг тийм жүжигийн тайзны макет одоо тийм нүүдлийн театрын хэлбэрийг илэрхийлсэн юм сонин инсталляц тэр бүхэл бүтэн үзэсгэлэн маань бол өөрөө ингээд нүүдлийн театрыг илэрхийлсэн юм сонин инсталляц хэлбэрээр ингэж оролцож байгаа. Ер нь бол таны ярьж байгаагаас харахад энэ жилийн энэ PQ19 бол манай уран бүтээлчд бол урд өмнө оролцож ирснээс илүү өргөн одоо бүрэлдэхүүнтэйгээр олон төрлийн үзэсгэлэнг дэлгэхэн л тийм ээ. Нэлээд өргөн хэмжээгээр оролцож байна. Нийт бүрэлдэхүүн бол 25 хоногийн бүрэлдэхүүнтэй. Энэ 10 уран бүтээлч дэмжиж одоо театрын дарга нар жишээ нь одоо Завхан аймгийн театрын дарга бас бүрэлдэхүүнтэйгээ зураачтайгаа ингээд манай боловсрол соёл шинжилгээ ухааны яам соёл урлагийн агентлаг бол их дэмжиж бас өөрийн мэрэгчлэтнүүдийг илгээж байгаа. Тодорхой хэмжээнд одоо энэ фестивалийг бол одоо судлах, шинжлэх, шин технологиг одоо эх орондоо оруулж ирэх ийм одоо зорилготойгоор бас оролцож байгаа. Ингээд бол хөгжийн дэмжигчид бас байгаа. Тийм байгаа тийм ээ. Ер нь PQ уралдаа маань ер нь дэлхийн одоо ялангуяа тайзны зураач, тайзны уран бүтээлчид, театрын уран бүтээлчдийн дунд бол их нэртэй гэдэг ийм үзэсгэлэн байдаг л дээ. 4 жилд нэг удаа зохиогддог байна. Тийм ээ. ЮНЕСКО-гоос санаж байна. ЮНЕСКО Чехийн одоо Солиам, Чех улсын Солиам, Прагутын захиргаа бас хамтарч энэ том үзэсгэлэнг бас зохион байгуулдаг гэсэн. Ер нь бол яг та бүхэн маань уран бүтээлчд ер нь дийлэнхтэй бас уран бүтээлчдийн тентхийн үзэсгэлэн оролцоход зардал санхүүгийн хувьд бас жоохон асуудалтай тулгараад идэг л да. Энэ талынхаа асуудлыг нь яаж шийдэж байна вэ? Тийм, энэ талын асуудлыг бол бид одоо их олон төрлийн ивентүүдийг явуулахаар зорж байгаа. Мэдээж төсөл хэрэгжүүлж байгаа. Ер нь бол манай боловсрол соёл шинжилгээ ухааны яам соёл урлагийн агентлаг бол биднийг их дэмжиж байгаа. Дуурийн театр болон мэрэгжлийн урлагийн байгууллагууд дэмжиж одоо бидэнд хандив одоо босгохоор ингээд тоглолт зохион байгуулж байгаа. Энэ бол одоо 3 дугаар сарын 7-ны 19 цагаас Ази Опа нэртэй ийм дуурийн театрт томоохон тоглолтыг дуурийн театрт зохион байгуулна. Энэ тоглолтын бол 100% орлого бол энэ эдгээр одоо залуу уран бүтээлчдийн замын зард болон үзэсгэлэнгийн одоо бусад зардалд зарцуулагдах юм аа. Урд нь оролцсон манай уран бүтээлчид ер нь бүтээлээ дэлгэхэд хэр амжилттай байсан. Мэдээж манай уран бүтээлчдийн чансаа бол их өндөртөл бичигддэг л дээ. Ер нь ялангуяа одоо 2015 онд 2 дугаар удаа бид PQ наадамд оролцоход тэр PQ наадмын удирдлагаас бол сайн тодорхойлтууд хийж гисэн. Ер нь бол одоо шагнал номинацид бол маш их ойрхон байгаа Монгол улс бол. Ер нь энэ манай Монгол улсч бол одоо яг хуучин зөвлөлт холбоот улсын одоо тэр сценографийн одоо туршлага сургалт байгаа шүү дээ, тайзны урлагийн. Тэгээ угаасаа энэ Орос улс маань бол их өндөр байр суурь эзэлдэг энэ салбар дээр. Тэгээд одоо энэ уламжлалаасаа бол бид бол энэ салбар дээр бол их амжилт олох юм байна гэдүүл их тод болсон. Тэгээ ер нь тийм ээ, Оросын өстө том школ манад явдаг шүү дээ, тийм ээ, тайз дэлгэцийн уран бүтээл дээр бол ер нь бидний дагаж мөрддөг үндсэн одоо зарчим бол Оросын үндсэн суурь школыг бас 2015 оны тэр номинацуудыг бол ихэнх нь бол энэ хуучин Оросын холбооны улсууд одоо Латвия, Литва, Эстони, Оросын холбооны улс гэх мэтчил улсууд бол ихэнх номинацийг бол авсан л да. Тийм учраас бол бидний ч одоо тухайн үед бол тодорхойлт одоо тэр дэлгэсэн одоо үзэсгэлэнгийн маань чанар чансаа бол бас маш ойрхон байсан. Тэрийг бол бас онцгойлон одоо тэр тухайн үеийн фестивалийн концепцийг зохиосон Саймонд гэж хүн бол онцлж хурал дээр одоо ярьж исэн. Монголын үзүүлбэр бол миний зохиосон концепцт бол маш их нийцж байна.
Тэгээ монголчууд бол сайн оролцлоо гэж онцлж ярьсан. Одоо бичгээр тодорхойлтож бас хийж өгсөн байна. Эд үзэглэн маань ер нь 4 төрөл жанр дээр явагдах уу? Тий, одоо 4 үзэглэн бид нар зохион байгуулж байгаа. Энд дөрүүлэнд нь манайх өөрсдийнхээ бүтээлийг бол дэлгэхэд бэлэн байгаа. Бэлэн байгаа. Одоо ингээ бүтээлээ бол бид хийцэн. Одоо бол ингээ логистикийн асуудал руугаа ороод явчихсан. Зөө тийм. Хэр амжилттай. Одоо энэ Эзиопагаас өөр таад маань ямар одоо ивентүүдийг зохион байгуулах гэж төлөвлөж байна. Бас манай үзэгчдэд их сонирхолтой байгаа л та. Манай үзэгчд манаас очиж оролцоод үзээд бас та бүхнийхээ уран бүтээлчдийнхаа энэ сайхан ажил үйлсэд бол нэмэр тусуулъя гэж бодож байгаа. Азиопа үзэсгэлэн бол одоо ерөнхийдөө бүхэл бүтэн одоо улс орныхоо нүүр царайг илэрхийлэх юм аа. Тийм бол одоо нэлээд тийм сайн ажлуудаас бүрдсэн үзэсгэлэн байна. Маш одоо уран сэтгэмжтэй ийм залуу уран бүтээлчийн үзэсгэлэн гэдэг ийм үзэсгэлэн байгаа. Энд бол манай залуу зураач Батэрдэн өөрийн Ро ба Жу гэсэн ийм бүтээлийг тавьж байгаа. Ромео Жулиетта гэсэн агуулгатай бүтээл. Их сайхан мэдээ урлагийн бүтээл байгаа. Маш сонирхолтой. Мэдээ урлаг гэхээр арай жоохон дэлгэрүүлээд л бол одоо бид нар яг ойлгож байгаа л да тий одоо гэрэлтэй холбогдсон байдаг юм уу? Гэрэлч мэглэлтэй тайзны урлагтай. Медиа урлагийн бүтээл маань бол одоо гэрэл ба дуун дээр суурилж бүтээгддэг. Тэгээд түүний дунд бол одоо дүрс амилдаг ийм бүтээл байгаа. Ингээ өөр бас рефлекс гэж одоо ой санамж гэсэн ийм бүтээл байгаа. Энэ нь болохоор бол Батэрдэн бүтээлчин маань үзэглэн хизээгээр байх юм болоо. Батэрдэн зураач маань бол одоо энэ хаан банкны арт галерейд бол үзэсгэлэнгээ гаргасан байна. Өөрийнхөө бол одоо яг уран бүтээлийн үзэсгэлэнг. Тэндээсээ бол энэ Роважу гэсэн бүтээл бол энэ олон улсын фестивалд явах юм аа. Санах хой гэдэг юм нэг үзэсгэлэн байгаа. Рефлекс гэсэн нэртэй. Энэ маань бол манай тайзны ахмад уран бүтээлч Төмөр Хоёг гэж их туршлагатай өндөр зураач байсан. Тийм. Энэ хүнийхээ тухай бид нар бол тийм одоо маш сонир хэлбэрийн тийм инсталляц бүтээлийг бол толилуулж байгаа. Тийм энэ бүтээлийн одоо юу нь бол агуулга нь бол одоо энэ юу сценографийн энэ санааг бол бодож тайзан дээр амьлуулах нь бол хий орчинд төрсийг байрлуулахтай тогтоохтой адил юмаа гэсэн нэг ийм агуулгатай сонин бүтээл байгаа. Энийг бол одоо энэ манай Монголын урчуудын эвлэлийн хорооны 2018 оны шилдэг уран бүтээлчээр тодорсон төвшин жаргал гэдэг залуу уран бүтээлч хийж байгаа. Зөв. Тэр өшөө бол гудамжны үзүүлбэр буюу перформанс бүтээл байгаа. Энэ бүтээлийг бол соёл урлагийн их сургуулийн багш Мөнгөн цэцэг хөтөлбөрийн урлагийн хүн байгаа. Мөнгө агш байгаа тийм. Мөнгө агш маань их олон сайхан уран бүтээлийг дээрэлсэн тойрвсон шүү дээ. Тэгээ ийм сайхан одоо туршлагатай авиаслаг шалгарсан ийм улсуудаас бол энэ удаагийн баг бол бүрдэж байгаа. Маш их ихтгэл найдвар, маш их одоо мөрөөдлийг бид бол тээж эх орноосоо явнаа. Орхон аймгийн Баян өндөр суманд Монгол ногоо тариаланчдыг дэмжих хөтөлбөр хэрэгжиж тариаланчдын тоо өнгөрсөн жилийнхээс 2 дахин нэмэгдсэн гэсэн тоо гарсан байна. Энэ тухай мэдээллийн дэлгэрэнгүй одоо хүлээн авч үзсэн үү. Орхон аймгийн Баян өндөр суманд 2017 оны статистик тоо мэдээлэлээр 436 тариалан эрхлэгч бүртгэлтэй байжээ. Харин өнгөрсөн онд Монгол ногоо төслийн тариаланчдын дэмжих хөтөлбөр хэрэгжснээр тариаланчдын тоо 833 болж нэмэгдсэн байна. Өөрөөр хэлбэл 2017-оноос өрхийн тариалтыг дэмжих төв хөтөлбөрийн хүрээнд 700 өрх 16.8 га талбайд өрхийн тариалт эхлүүлж тариаланчдын тоог хэмжээг нэмэгдүүлсэн байна. 2018 оны Монгол ногоо төсөлд хамрагдсан өрх мөн одоо хүмүүс хүнсний ногоо хүлэмжийн тариалтыг хийсэн байгаа. Тариалтын дунд бол нийт одоо манай Баян өндөр сумын ургацсан бол 9% хүчлэгээр тийм хэмжээний ургац авсан. Нэг өрх гэхэд 250 кг хүмүүс хүнсний ногоо хураан авч одоо өрхийн хэрэгцээнд хэрэгцүүлсэн байгаа. Мөн үүний хүрээнд бол Монгол ногоо төсөл маань 2018 он Алтан намар гэсэн тийм үзэсгэлэн худалдаанд оролцож бас өрхийн орлого амжираа бас дэвшлүүлсэн тийм үр дүнтэй төсөл болсон байна. За Монгол улс 34 мянган гаруй тариаланчтай, харин хүнсний ногооны зах зээл нь 320 гаруй мянган тонны багтаамжтай юм. Үүний 40 гаруй хувийг дотооддоо хангадаг байна. Монгол ногоо төсөл 7 жилийн хугацаатай манай улсад хэрэгжиж байгаа юм. Энэ хугацаанд хүнсний ногооны 80 орчим хувийг дотоодоос хангах боломж нөхцөлийг бүрдүүлнэ. За үүний тулд ногооны нэр төрлийг сайжруулах тариаланчдыг дэмжих ажлуудыг хийж байгаа юм байна.
Монгол ба бүс нутгийн бугуун өшөөний соёл нэртэй ном нээлттэй хийж уншигчдын гарт хүрэх гэж байна. Бид энэ тухай мэдээллийг нийслэлийн хангарт ордонд Шинжлэх ухааны академийн түүх археологийн хүрээлэнгийн хүрэл төмрийн судалгааны салбарын эрхлэгч Түр Баттай ярилцлаа. Тэгээ энэ 2 бот том хэмжээний бүтээл байгаа. Нийтдээ 936 нүр 117 хэвлэлийн хуудас хэмжээтэй. За энэ нь бол бас олон судлаачдын хамтын бүтээл байгаа. Эдгээр би ганцаараа энэ нүүрэн дээр редактор гэж тавигдсан боловч цаана бол маш олон судлаачд байна. За энэ том бүтээлийн бол цаана бол мэдээж хэрэг их олон жилийн сур судалгаа байгаа. Сур судалгаа байгаа. Ер нь бол судалгаа бол яг энэ зорилго чиглэлтэй бугуун өшөө, Монголын бугуун өшөөгөө бол дагнан судлах ийм ажил бол 2005 оноос эхэлсэн гэж ойлгож болно. Тэгээ 2005 оноос эхлээд Баруун Монгол одоо Баян Хөлгийн аймгаас эхлээд манай судалгаа эхэлсэн байна. За ингээд нийтдээ 14 5 жилийн дараа бол энэ судалгааны ажил маань үндсэндээ бол дуусаад бид нар энэ бүтээлээ олон нийттэй ард түмэндээ бол өргөн барих ийм болцоотой болсон. За энэ номын нээлт маань өнөөдөр болж байгаа. За номд бол нийтдээ Монголын 14 аймгийн 1241 бугуун өшөөний материал орсон. За энэ материалаа бол бид нар судалгааны одоо энэ бүтээл хэвлүүлэх сүүлийн үеийн одоо арга зүйн дагуу боловсруулад тэгээд одоо гар зураг, гэрэл зураг, за тэгээд 3D загварууд, за тэгээд дэвсгэр цогцлбор зургууд, цогцлбор дурслуудын зургууд оруулаад шинжлэх ухааны тодорхойлолт, за тэгээд эрдэм шинжилгээний одоо их хэрэглэгдэхүүнийг багтаагаад ингээ хэвлэсэн байнамаа. Ер нь энэ бугуун өшөөний соёл гэдэг энэ ном маань нэршсэн байна л да. Тэгэхээр бас үзэгчд маань тэр болгон бас тодорхой ойлголт бас ямар л байгаа бол да. Энэ бугуун өшөө гэж яг юу хэлээд байгаа юм? Тэгээ энэ номын нэрэн дээр бол бас Монгол ба бүс нутгийн гэж байгаа. За энэ яагаад гэж юм гэхээр бугуун өшөөний өөрийнх нь тархалт нь бол ганцхан Монгол биш. Мөн хил залгаа бүс нутгуудад байгаа юм. Тэгэхээр одоо хил залгаа Бурайд, Тува, Шинжаан тийм ээ цаашлаад одоо Дундад Аз, Казахстан бүр цаашлах юм бол одоо тэр Хар тэнгис, Каспийн тэнгисийн энэ зааг нутагт хүртэл тархсан байна. Ер нь бол бугуун өшөөний тархалт бол яг монголчуудын тархалттай бас нэлийн төстэй санагддаг. Монголчууд бол одоо энэ Аз, Европ хоёр төв дамж одоо монгол хэлтэй ард түмнүүд амьдарч шүү дээ тийм ээ. Европ жишээлбэл халимгууд байж ах чинь тийм. Гэтэл бол Европт бол бас нэг хэсэг бугуун өшөө бас бий. Инхээр бол тэгтээ бугуун өшөө монголчуудын тархалтын одоо хамгийн том цөм нь бол Монгол улс байдагтай адилхан бугуун өшөөний тархалтын цөм нь бол Монгол улсын нутагт байд юм аа. Евразийн одоо энэ өргөн уудын нутагт бол нэг 1500 гаруй бугуун өшөө бий. Тэрний 1200 гаруй нь Монгол улсад байна. Тийм ээ. Тэгэхээр бол 85% нь бол Монгол улсын нутагт байгаа байхгүй юу? Тэгээд хамгийн одоо ур хийц сайтай, хамгийн одоо баялаг агуулгатай, тэгээ хамгийн том ийм цогцлборууд нь бол бүгдээр Монгол улсын нутагт байгаа. Ийм учраас бид нар бол энийг бол Монгол гэж эхлүүлж нэрлэж байгаа тийм Монгол ба бүс нутгийн гэдэг. За тэгээ таны асуултын хувьд бол бугуун өшөө гэдэг чинь юу юм бэ гэдэг тийм ээ. Бугуун өшөө гэдэг бол гол үндсэн шинж нь бол дээр нь бол бугыг төрүүлсэн байгаа. Бугыг төрүүлсэн юм хөшөө зурсал байна. За энэ хөшөө бол өөрөө бол тухайн үеийн 90 үеийнхаа одоогоос бол баг 3200 орчим жилийн өмнөөс эхэлсэн ийм соёл л доо. За энэ цаг 90 үеийнхаа бол нийгмийн үзэл суртал, шашин шүтлгийн илэрхийлэл болж байгаа. За тэр үе бол хүрэл зэвсгийн төгсгөл үе бол. Хүрэл зэвсгийн төгсгөл үед бол мал аж ахуй бол үнэхээр одоо Монгол орон даяар бүрэн түгэн дэлгэрээд энэ хүн малын тоо олшроод маш их том тесрэлтийн шинжтэй өөрчлөлтүүд богдсон. Яг энэ үед бол бугуун өшөөний одоо соёл гарч ирж байгаа. Энэ бол нэг талаар бол монументал урлаг гэж нэрлэдэг. Энэ одоо нүсэр том хэмжээтэй дүрслэг урлагийн маш гайхамшигтай төлөөлөл болж байгаа. Нөгөө талаар бол энэ маань бол сүшиг бишрэл тийм ээ. Энэ ертөнцийг үзүүлслийн бэлэг тэмдэг болж байгаа. Гуравт нь бол энэ тухайн 90 үеийн бол гол үзэл суртал бол цэрэг дайчин Баатар ирэх шүтлэг байсан. Баатар ирсэн шүтлэг байсан. Тэгэхээр овг аймгаа хамгаалдаг, мал сүрэг одоо газар нутгаа хамгаалдаг энэ дайчин Баатар ирсүүд энэ хүчрэг үг дээдсийг шүтдэг шүтлгийн одоо энэ бэлэг тэмдэг нь бол бугуун өшөө юм аа. Тийм учраас бугуун өшөө бол өөрөө хүний дүрслэл. Хүний дүрслэл. Хэдийгээр энэ дээр бол гар хөлийн дүрслэл байхгүй боловч 10 гаруй бугуун өшөөнд хүний нүүрэн дүрслэл байгаа. За тэгээ бугуун өшөөний олон элементүүд одоо хүзүүний зөвлөлт, чихний эмэг, одоо байлдааны бүс, за тэгээд дайчин Баатар ирийн бусад хэрэглэлүүд, тэр зэр зэвсгүүд, хамгаалтын хэрэгслүүд бүгдээрээ бугуун өшөөнд дүрслэгдсэн байна. Ийм учраас бид нар бол бугуун өшөө бол хүн юм аа гэж үзэж байгаа. Хүний дүрслэл юм аа гэж үздэг тийм.
Тэгэхээр одоо энэ бугуун хөшөөг одоо судалсны ач холбогдол гэдэг бол түрүүн та бас хэлж байна л да тий. Өндөр ач холбогдолтой байгаа л да. Бид чинь бас ер нь бодохдоо Монголын одоо Аз Европыг холбосон одоо Монголын хамгийн анхны төр техникийн улс бол одоо хүн гүрэн улс, хүнний улс гэж ойлгодог, түгээмэлдээ ярьдаг. Тий, хүнний гүрнээс өмнөх нүүдлийн соёл иргэншил, за түүний гарал үүсэл, тэгээд орчин цагийн монголчуудад хэрхэн холбогдох тухай энэ асуудлууд бол манай энэ суурь судалгааны бас чухал асуудлууд байгаа юм л да. Тэгэхээр хүннүргийн үед бол Монгол угсаатны үг дээдс бол анхны төр улсаа байгуулсан. Энэ бол Аз Европыг дамсан их агуу гүрэн байсан гэдгийг мэдж байна. Гэтэл тэрний өмнө бол үндэс суурьны хаан юм бэ. Тийм ээ. Энэ асуудлыг бол бид нар энэ хүрлийн үеийн за тэр дундаа хамгийн бэлэгдэл дүр болсон энэ бугуун өшөөнд тулгуурлан судалж гарах бас нэг зорилго байна. Одоо бол Монголын судлаач болон ер нь одоо Оросын судлаач ч мөн адилхан хүрлийн үеийн анхны төр улсын тухай асуудлыг бол сүүлийг тавьж байна. Энэ бол бас археологийн тодорхой баримтуудтай юм аа. Тэгэхээр хүрлийн үед бол ялангуяа хүрлийн төгсгөл үе рүү ороод ирэхээр бол асар том газар нутгийг хамарсан соёлын нийтлүүд бий болсон. Тухайлбал одоо баруун зүгтээ бол одоо дундад Азаас ахуулаад Монголын төв хэсэг хүртэл тийм ээ хоошоогоо одоо Минусийн хотгор гэж нэрдэг том соёлын бүс байгаа. Соёлын Минусийн хотгороос ахуулаад тэнгэр уул хүртэл бараг 2 сая км квадрат нутагт бугуун өшөө тархсан байна. Энд бол соёлын нийтлэг бий болсон байна. Энэ маань бол нэгдсэн юм үндэстэн бий болсныг харуулж байна. Тэгэхээр энэ соёлын нийтлэг, шашиг шүтлгийн нийтлэг бол өөрөө зөв ёсоор тэр одоо дээр нэмэгдээд нөгөө хүчрэг эдийн засгтай боллоо шүү дээ. Мал аж ахуйдаа суурилсан. Энэ бүгд нийлээд бол энэ төр улсын бол үндсэн шинжилгээг агуулж байгаа. Ийм учраас бид нар бол хүрлийн үеийн анхны төр улсууд хүннүүгийн өмнөх төр улсуудын тухайн асуудлыг бол бугуун өшөөндөө тулгуурлаад ярьж байгаа. За дээр нь бол энэ Монгол үндэстэн угсаатан бүрэлдэн бий болсон энэ түүхийг бол бид нар ганцхан хүннүүгээр хязгаарлахгүй тэрнээс бүр урагшлуулаад төмөр засгийн төрөө үе цаашлбал бүр хүрлийн үе рүү авч ярьж байна. Тэр маань цаг тооллын хувьд одоогоос өрн 4000 гаруй жилийн өмнө. Цаг тоол тий. Одоо Монгол угсаатан бүрэлдэн бий болсон одоо хамгийн чухал одоо голомт бол энэ Дорн Монголд байна. Дорн Монголд. Яг энэ одоо бугуун өшөөнийх нь биш, бугуун өшөөт яг зэрэгцэн орж исэн ийм нэг дөрвөлжин булшин соёл гэж соёл бий. Дөрвөлжин булшин соёлынхан бол манай судлаачдын сүүлийн судалгаар бол яг Монгол угсаатан бий болсон одоо гол мөхлөг юм а гэж үзэж байгаа. Мөхлөг. Тэгэхээр энэ цаг үе бол нийт одоогоос 3200 орчим жилийн өмнөөс эхэлнэ. Тэгэхээр Монгол угсаатны түүхийг бол бид нар наад зах нь 3200 жилийн түүхээр ярих хэрэгтэй юм. Хүнүүгээр бол сараахан хязгаарлаж болохгүй байна гэсэн ийм дүгнэлтэнд хүрж байгаа. Тэгэхээр энэ бол хүрлийн үеийн судалгааны бол бас нэг чухал дүгнэлтүүд юм гэж ойлгож байна. Олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийг тохиолдуулан эмэгтэйчүүд рүү чиглэсэн үйл ажиллагаа явуулдаг төрийн бус байгууллага болон төрийн байгууллагууд хамтарсан охидын бэлгийн халдашгүй байдал сэдвүүд хилцүүлэг зохион байгуулагдлаа. 5 гарагт улсын энэхүү хилцүүлгээс үлдгэсэн мэдээллийг одоо үзэгчдэнд хүргье. Монголын мэдээ сувгийн шуурхаас сурвалжлах хэсэг Улаанбаатар зочид буудалд болж байгаа төрийн бус байгууллагууд болоод төрийн байгууллагуудын хамтарсан хилцүүлгээс үзэгч та бүхэнд мэдээллийг хүргэж байна. Энд бол охидын бэлгийн халдашгүй байдал сэдвээр эмэгтэйчүүд чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг төрийн бус байгууллагууд мөн яг гэмт хэрэг шийдвэрлэхэд оролцоотой ажилладаг прокурорын байгууллагууд, цагдаагийн байгууллага гэдэг олон талын төлөөлөл бол яг энэ гэмт хэргийг бууруулахад ер нь бол гэмт хэргийн хохирогч болоод байгаа охидуудад одоо ямар тусламж үйлчлэгийг үзүүлэх шаардлагатай байгаа юм бэ? Хуулийн цорхойг ашиглаад ял завшиж байгаа бас байна гэсэн олон одоо сэдвэр бол хилцүүлэг хийж байгаа юм. Тэгэхээр бид яг энэ асуудалд оролцож өөрийнхөө бас сэдвийг та сая ярьлаа штэ. Таны сэдв бол яг энэ гэмт хэрэгүүдийн тоо баримт дээр судалгаа хийсэн байх шиг байна. Сүүлийн жилүүдэд нэмэгдээд байна гэж байна. Энд нөлөөлөд байгаа хүчин зүйлийн та бас юу гэж харж байна? За тийм гэр бүл хүүхд залуучдын хөгжлийн газраас энэ охидын буюу насан туршаагүй хүүхдийн эсрэг үйлдэж байгаа бэлгийн хүчирхийлэлтэй холбоотой дуудлага мэдээлэл дээр анализ хийж өөрөөр хэлбэл төрийн болон төрийн бус байгууллагын хамтын ажиллагааг хэрхэн бэхжүүлэх вэ гэдэг дээр үлдэлтэж байна. Нийтдээ бол дуудлага мэдээллийн тоо бол жилээс жилд өсөж байгаа. 2016 онд 169, 2017 онд 230, 2018 онд 238
18 онд 300 дуудлага мэдээлэл манад ирсэн байна. Гэхдээ нэг талаасаа дуудлага мэдээлэл өсөж байгаа гэдэг бол энэ төрлийн далдуудад гэмт хэргийн тохиолдол болгон илрүүлэл өсөж байгаа гэсэн үг. Ганцхан баримтаар л би хэлэх гэж байна. Нийтдээ энэ төрлийн гэмт хэргийг хуучин 16 онд бол 29% нь хөндлөнгийн хүн мэдээлдэг байсан бол одоо 17 онд 43.9, 18 онд бол 54%. Өөрөөр хэлбэл энд үлдэж байгаа гэмт хэргийг бараг талаас илүүгээ хөндлөнгийн этгээд шууд дуудлага мэдээлэл өгч мэдээлж байгаа. Өөрөөр хэлбэл энэ бол хуулиар хүлээсэн үүрэг дээрэс нь одоо бусад хүүхдийн эсрэг энэ тохиолдлуудыг заавал мэдээлэх ёстой гэсэн энэ эцэг гэх гэдэг юм уу холбогдох энэ албан тушаалтнууд өөрсдөө мэдээлж байгаа байдал нь бол энэ төрлийн гэмт хэргийг нуугд гарахгүй болгож байна гэж дүгнж болохоор байна. Хоёрдугаарт гэр бүл хүүхд залуучдын хөгжлийн газраас яг энэ хэргийн тохиолдол гарцсан үед хүүхд хамгааллын хариу үйлчилгээ гэдэг зүйлийг үзүүлдэг. Энэ хариу үйлчилгээг үзүүлэхтэй холбоотой асуудал дээр бид нар төрийн байгууллагын хувьд яг энэ чиглэлээр мэргэсэн төрийн бус байгууллагуудаа хамтарч ажилладаг. Зөвхөн 2018 оны байдлаар бид нар хүүхд хамгааллын үйлчилгээ үзүүлэх 19 төрийн бус байгууллагатай хамтран ажиллах гэрээ хийгээд нийтдээ эндээ бол 330 сая төгрөгийн ажил үйлчилгээ гүйцэтгүүлж байгаа. Энэ дундаас бид нар бол урд өмнө ерөөсөө байгаагүй бэлгийн хүч хэрхийлийн хохирогч хүүхдэд урт хугацааны үйлчилгээ үзүүлдэг ийм ажлыг эхлүүлээ явуулсан. Энэ ажлын маань үр дүн маш эерэг үр дүнтэй гарч байгаа. Өөрөөр хэлбэл бэлгийн хүч хэрхийлэлд өртсөн хүүхдийн маань сэтгэл зүй эмгэгтэй болцсон байгаа байдал нь энэ зам байдлын өөрчлөлөөс хамаарат биеэ үнэлэх байдал руу өөрийг нь дараагийн удаа татан оруулах ийм нөхцөл болдог байсан бол одоо яг ийм төрлийн хохирогч нарт бид нар энэ эрхэм зөрчигдөхөөс өмнөх байдалд тэр зам байдлыг сэргийлэх гэдэг үйлчилгээг урт хугацаанд үзүүлдэг байхгүй. Ийм үйлчилгээ бий болгоод анхныхаа одоо үр дүнгуудыг аваад нэг 90 хоног үйлчилгээ үзүүлж байгаа хүүхдийнхээ өмнөх болон одоо байгаа байдалд гарсан өөрчлөлтийн талаар гаргасан одоо амжилтынхаа талаар энэ чиглэлийн үйлчилгээ үзүүлсэн төрийн бас байгууллагынхаа талаар энэ бусад оролцогч нартай бол туршлагаа хөрвүүлээд хуваалцаад ингэ байж байна. Тэгэхээр яг бэлгийн одоо хүч хэрхийлэлд өртсөн охтын 87% нь ерөнхий боловсролын сургуулийн хүүхдүүд байна гэсэн мэдээлэл бол байдгийн байна. Тэгэхээр яг энэ ерөнхий боловсролын сургуульд сурдаг хүүхдүүдийг яг энэ нөхөн сэргийг үйлчлэгийг хамруулахын тулд сургуульд нь хэвээ үйл ажиллагааг нь хангах гэдэг юм уу? Яг тэдэн рүү чиглэсэн, огт руу чиглэсэн юу хийж байгаа юм бэ? Та бас яг хийсэн бодит кейсээс манай үзэж. За би зүгээр явъя. Өнгөрсөн 17 оноос эхлүүлээд бид нар энэ жишг сургууль гэдэг ийм хөтөлбөрийг 5 сургууль дээр 5 сургууль дээр товшиж хэрэгжүүлсэн. Эннийхээ үр дүн олд амжилт үндэслээд бид нар жишг сургуулийг одоо 30 сургуулийн 2018 онд явж байгаа. Өөрөөр хэлбэл энэ жишг сургуулийн хөтөлбөрийг хэрэгжүүлж явах үйл ажиллагааны явцад тухайн сургууль дээр мэргэжлийн сэтгэл зүйч ажиллуулж байгаа. Өөрөөр хэлбэл хин нэгэнд хаалттай байдаг, хин нэгэнд энэ талаараа хэлж мэддэггүй, энэ хилүүлэхийн тулд нөгөө мэргэжлийн зөвлөгөө мэдээлэл өгөх замаар, ажиглах замаар гарч байгаа өөрчлөлтийг үнэлт дүгнэх замаар энэ мэргэжлийн сэтгэл зүйчд бол энэ төрлийн мэдээллийг авдаг. Ийм тохиолдолд орхоос нь өмнө эсвэл орцсон байгаа үед нь бол зохистой зүйсний шаардлагатай тэр зөвлөгөө мэдээллийг үйлчлэг зөвлөгөө үзүүлж чаддаг юм байж байгаа. Тэгэхээр одоо жишээлбэл нийслэлийн 87 дугаар сургууль дээр их мэргэжлийн сэтгэл зүйч ажиллаад эхэлсэн ийм сайхан туршлагууд байна. Тэгэхээр ер нь бол энэ охтууд одоо бэлгийн хүч хэрхийлэлд өртсөний дараа сэтгэл зүйн хямралд ордог гэж нөхөн сэргийг үйлчлэгийг бол бас үзүүлээд эхэлсэн гэж мөн хууль гарцсан ч гэсэн ял завших тохиолдол байна гэдэг энэ дээр та бас хэрхийллийн хохирогч юм уу ер нь бусад бүхэл төрлийн хохирогч ороод ирсэн тохиолдолд эрүүгийн хэрэг хян шийдвэрлэх тухай хуулийн 9-5-ын 2 дугаар хэсгээр энэ гэмт хэргийг хохирогч болоход гэр бүлийн гишүүд өөрөөр хэлбэл хууль ёсны эцэг хасран хамгаалагч харгалзан дэмжигч нь хүүхдийн эрх ашигт ачаал сонирхлын зөрчилтөө гэж мөрдөгч эсвэл прокурор тогтоосон тохиолдолд энэ эрүүгийн процессын ажиллагаанд хүүхдийн байгууллага хууль ёсны төлөөлөгчөөр өөрсдөө томилогдсон ажилдаг. Энэс бусад тохиолдолд бол бид нэр зөвхөн хүүхд хамгааллын хариу үйлчилгээ сэтгэл зүйн зөвлөгөө мэдээлэл тэр боловсролын байгууллагад нь холбоон зуушлах гэдэг юм уу ийм үйлчилгээнүүд үзүүлээ яваад байхаас биш яг тэр гэмт хэргийн одоо яг таны асуугаад байгаа асуулт бол биднэрт бол хаалттай байдаг. Хаалттай байдаг тийм. Тэгэхээр яг энэ асуудлыг илүү наривчлан тодорхойлгон ярих юм бол одоо мэргэжлийн манай прокурор энэ дэлтгэл тавьж байгаа хууль сахиулгын сургуулийн судалгаач тавьж байгаа дээрээс нь цагдаагийн байгууллага тавьж байгаа тэд нар илүү дэлгэрэнгүй мэргэжлийн оновчтой хариултыг өгөх байхаа. Энэ сарын 1-ээс эхлэн Монгол улсын хэмжээнд нийлэг уутыг хэрэглэхгүй байх засгийн газрын тогтоол гарсан. Үүнтэй холбогдуулан Орхон аймагт ерөнхий боловсролын сургуулийн сурагчид хөдөлмөрийн хичээлийнхээ хүрээнд эко уут буюу даун уутыг хийж худалдан борлуулж байна. Хууль дүрм журам гаргаж байгаа ч хөрсөн дээр хэрхэн хэрэгжүүлэх вэ гэдгээ орхигдуулж болохгүйг орон нутгийнхан хэлж байна. Ерөнхий боловсролын сургуулийн сурагч багш нар өөрсдийн хичээлээ яг энэ орон зайтай холбож хөдөлмөрийн хичээл дээрээ даун уут ойж зах зээлд нийлүүлнэ. Тэд хэдхэн уут оёо зогсчихгүй тулд эко клуб байгуулжээ.
эсгүүрээ гаргаад хүүхдүүд одоо дор бүртэл одоо юу 2-3 тор хийх зорилготойгоор ингээд хичээлийн явцад оёж эхэлж байна. Тодорхой хэмжээгээр даавныхаа шинэ материал аваад тэрнийхээ үн өртгийг шингээгээд тооцоо гаргаад одоо зарах бодолтой байгаа бид. Хэт нэмгэн гялгар уутны хэрэглээ хязгаарлахад сум багийн оролцоо чухал гэдгийг баян өндөр сумынхан олж харсан байна. Тэд эко баян өндөр төсөл хэрэгжүүлж дааван болон цаасан уут үйлдвэрлэх төсөл боловсруулжээ. Гэртээ нэг жижиг оёдлын машинтай. Миний энэ дааван тор бүтээгдэхүүний үйлдвэрлэл бол одоо жижиг том дунд зэргээс хамаарч үнийн хувьд л одоо ялгаатай. Сум хөгжүүл сангаас зээл авсан, оёдлын чиглэлээр үйл ажиллагааны чиглэл авсан 2 аж ахуйн нэгжийг зөвхөн энэ эко уутыг оёж иргэдэд хөргөх үйлдвэрлэлийг эрхлэх чиглэлээр чиглэлийг өгч үйл ажиллагааг нэмжиж ажиллаж байна. Хэт нэмгэн халсан уутны хэрэглээг хязгаарласан нь өрхийн үйлдвэрлэгчдийг тогтмол ажилтай орлоготой болгох боломжийг нээж байна. Мөн баян өндөр сумын мэргэжилтнүүд тус бүр 2 дааван уут ойж гялгар уутнаас татгалцгаар болжээ. Халах голын байлдааны ялалтын түүхэн 80 жилийн энэ он тохиож байна. Ойг тэмдэглэн өнгөрүүлэгтэй холбогдуулан эрдэмтэн судлаач нар уулзаж дугуй ширээний зөвлөгөөнийг хийлээ. 1939 оны 5 дугаар сараас 9 дугаар сарын 15-ны агаарын байлдааны хүртэл 4 сар үргэлжилсэн энэ дайнд нэг талаас зөвлөлт холбоот улс бүгд найрамдах Монгол ард улс, нөгөө талаас Япон, Манжгоо гэсэн 4 улсын 132 мянган цэрэг офицер, 1000 гаруй танк, хоёрт машин, 800-аад нисэх онгоц оролцжээ. Халахын голын дайны явцад байлдааны бүх төрлийг хамарсан нийт 101 томоохон тулаан болж, нийтдээ 74522 хүнд хохирол учирснаас 28246 амь өргөгдсөн тооцоо бий. Энэ бол бидний мэддэг баримт. Харин доктор Болд үүнээс илүү наривчилсан баримтуудыг дэлгэлээ. Японы зэрэг халах голыг гадлахаар 7 сарын 2-3-ны шөнө 10,000 хүнтэй бүлэгл халах голд ирээд гол гадалж яхад бол бид тэрийг илэрүүлж чадаагүй. Яагаад одоо ийм их техник хүч хэрэгсэл халах голыг гадлахаар хуралдаж байхад одоо илэрүүлж чадаагүй байсан бэ. Халах голын байлдааны ялалтын 80 жилийг тэмдэглэн өнгөрүүлэх засгийн газрын тогтоолд ялалтын түүхэн ач холбогдол сэдвээр эрдэмтэн судлаачдын дугуй ширээний ярилцлага уулзалт хийх энэ үйл явдлыг олон нийтэд сурталчлах тухай заасан байдаг. Өнөөдрийн нээлттэй лекц энэ хүрээнд зохион байгуулагдлаа. Халахын голын байлдааны асуудлаар Оросын холбооны улс, за Япон, Хятад зэрэг энэ улсуудын архивуудад маш их материал байдаг. Олон нийтэд нээлттэй ил болоогүй зүйлүүдийг судалж анх удаа манайдаар тэр талаараа лекц уншиж байгаа. Халахын голын байлдаан үйл явдлыг эргэн шинжилгээ лекцэнд удирдлагын академийн эрдэмтэн багш нар сонсогчдоос гадна Батлан хамгаалах их сургууль, Монгол Улсын их сургууль, Хууль сахиулах их сургууль зэрэг бусад ихтэй сургуулийн багш судлаачид сонирхсон иргэд оролцсон байна. Монголын мэдээ телевизийн бүгд найрамдах Солонгос улс дахь сурвалжлагч ижил болтын бэлтгэсэн мэдээлэлээр хөтөлбөрөө үргэлжлүүлээ. Өмнөд Солонгост агаарын тоосон цэрийн хэмжээ дээд зэгтээ хүрч 15 бүс нутагт онц байдлыг зарласан байна. Бид газар дээрээс нь дараах мэдээллийг бэлтгэлээ. Өмнөд Солонгос улсад агаарын тоосон цэр дээд хэмжээнд хүрээд байна. Үзэгч та бүхний харж байгаачлан нарийн ширхтээ агаарын тоосон цэр бол манан мэд харагдаж байна. Бүгд найрамдах Солонгос улсын нийслэл Сөүл хот 6 өдрийн турш онц байдал зарласан хэвээр байна. Өнөөдрийн байдлаар Өмнөд Солонгос улсын 15 бүс нутагт агаарын тоосон цэрийн эсрэг онц байдал зарлаад байна. Тоосон цэрийн хэмжээ 150 микрограммаас сэтрэн хамгийн муу хэмжээнд хүрээд байгаамаа. Агаарын тоосон цэрийн эсрэг засгийн газрын зүгээс олон арга хэмжээ авч ажиллаж байгаа боловч амжилттай үр дүнд хүрэхгүй байсаар байна. Өмнөд Солонгос улсын ерөнхий сайд И Нагион иргэдээс хүлцэлөчин агаарын бохирдлын эсрэг байгаль орчны яам дан ганцаар ажиллах бусад бүх яам сайд арганууд нэгдэн хамтран ажиллах ёстой хэмээсэн юм а. Агаарын тоосон цэр үүсэх шалтгаанд дараах 2 хүчин зүйл гол нөлөөж байгаа хэмээж байгаа юм. За нэгдүгээр хятадын тоос үйлдвэрийн тоосон цэр салхилд орж ирэх, хоёрдугаар үйлдвэрээс ялган гарах тоосон цэр машины утаа хамгийн ихээр нөлөөж байгаа хэмээн үзэж байгаа маа. Тоосон цэрийг багасгахын тулд байгаль орчны яамны зүгээс дараах арга хэмжээг нэн тэргүүн авч хэрэгжүүлж байгаа маа. Эхний ээлжинд улсын хэрэглээнд ундаг машинуудыг тэгш сондгоотойгоор хөдөлгөөнд оролцуулж байгаа юм. За мөн 2005 оноос өмнө үйлдвэрсэн 2.5 тонноос дээш автомашин Сөүл хот дотор хөдөлгөөнд орохыг хориглож байгаамаа. Зам цэвэрлэгч, ус сүршигч машинууд тогтмол цагаар ажиллаж, тоосыг багасгаар ус шүршин ажиллаж байна. За харин иргэд агаарын тоосон цэртэй үед машинаар хөдөлгөөнд оролцохыг татгалзаж, нийтийн тээврээр зорчихыг хүлээж байгаамаа.
Жил бүрийн 3 дугаар сарын 15-ны өдрийг олон улсын хэрэглэгчийн өдөр болгон тэмдэглэдэг уламжлалтай. За энэ өдрийг тохиолдуулан Монголын боловсролын чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг байгууллагууд хүүхэд хэрэглэгч аяныг 14 хоногийн хугацаатай зохион байгуулж байна. Бид энэ тухай мэдээллийг Багшийн мэрэгжил дээшлүүлэх институтын захирал Сүрэн Чимэгтэй нийслэлийн хан гард ордонд ярилцлаа. За магадгүй бид нэр хүүхдээ хязгаарч хэрэглэгч гэж харж байгааг учраас энэ нэр их содон сонсогдож байгаа бах. Дэлхийд дахнаа 3 дугаар сарын 15-ны өдрийг хэрэглэгчийн эрх ашигыг хамгаалах өдөр болгож тэмдэглэсээр одоо багагүй хугацаа өнгөрч. За энэ жил хэрэглэгчийн эрх ашигыг хамгаалах энэ өдрийг тэмдэглэх хүрээнд Монгол улс хүүхдээ одоо хэрэглэгч талаас нь харах хэрэгтэй маа гэдэг ийм хамтарсан одоо засгийн газрын тушаал, боловсролын сайдын тушаал гараад. За энэ хүрээнд энийг бол ганц өдөр тэмдэглээд өнгөрөх ажил биш юм аа. Хүүхдээ одоо хэрэглэгч гэж харахын тулд бид нар илүү одоо урт хугацаанд энэ аян болгож тэмдэглэх хэрэгтэй юм а гэдэг ийм шийдвэр гарсан. Ингээ боловсролын салбарын мэргэжлийн байгууллагууд хүүхдийг хэрэглэгч талаасаа бид нэр хэрхэн одоо харах ёстой вэ гэдгийг нийгэмд ойлгуулах, тэр талаар хийж байгаа ажлуудаа танилцуулах, хэрэгцээ шаардлага байгаа бол түүнийг илрүүлэх, түүнийг одоо зөв болгох ийм ажлуудыг зохион байгуулж байна. За энэ хүрээнд бид нар нэг 8 чиглэлээр үйл ажиллагааг зохион байгуулж байна. Юуны төрөнд хүүхэд маань сурч байгаа орчны талаасаа одоо хэрэглэгчийн шаардлагыг хангаж гинэ үгүй юу? Сургууль нь ямар байгаа, анги нь ямар байгаа, сурч байгаа орчин одоо барилга нь ямар байна. За хоёрдугаарт нь эрүүл ахуйн хувьд шаардлага хэрэгцээг энэ хангаж гинэ үү? Сургагчийн хувьд хэрэгцээ шаардлагыг хангаж гинэ үү? Гэх жишээтэйгээр 8 чиглэлээр бид нар үйл ажиллагааг зохион байгуулж байна. За манай байгууллага бол боловсролын салбарын хэрэгжилтийг хариуцдаг байгууллага учраас яг ингээд боловсролын үйл ажиллагаа хэрэгжээд явж байгаа сургуулийн танхимд цэцэрлэгийн унтаа ингээд багш сурагчийн хооронд харилцаа мөн одоо хүүхдэд урьж байгаа мэдээллийн талаас асуудлыг илүү барьж авч одоо чиглэж ажиллаж байна. За энэ хүрээнд бид нар багш сурагч хоёрын хооронд өнөөдөр ямар асуудал үүсээд байгаа. Багш магадгүй хүүхэд сургуулийн удирдлага хоёрын хооронд хүүхэд эцэг эхийн хооронд ямар асуудлууд үүсээд байна гэдгийг тодруулах юм фокус группийн ярилцлага хилцүүлгүүдийг энэ 7 хоногт зохион байгуулж байна. За эх 7 хоногт эдгээр одоо хилцүүлгүүдээс гарсан дүнгуудыг нэгтгээд за яг ийм асуудал байгаа бол бид нар хүүхдүүдийнхаа одоо энэ асуудлыг эерэг зөвөр шийдэхийн тулд юу хийх ёстой вэ гэдэг талаасаа шийдлийн одоо эрэлхийлэх ийм ажлууд хийгдэн. За эх 7 хоногийн эхний хилцүүлгүүд маань хүүхдийн өмнө хариуцлага өөр хүлээж байгаа байгууллагууд оролцож яг ийм тохиолдолд бид нар одоо юу хийх вэ гэдэг шийдлийг хайна. За мөн дараагийн өдрүүдэд нь сургуулийн удирдлагууд, эцэг эхчүүд, мэдээллийн хэрэгсэл, хэвлэл мэдээллийнхэнтэй бид нар шийдлүүдийг олох байгаа. Яг гэвэл харилцаа гэдэг бол зөвхөн бидний одоо бодит харилцаанаас илүү хэвлэл мэдээллээр виртуал орчин төртөл харилцаа яаж явж байгаа энэ дээр бид нар юуг анхаарах хэрэгтэй. Бүх чиглэлээр бид нар харах хэрэгтэй учраас ийм ажлууд хийгдэж байгаа. Хүүхэд тэр болгон одоо орчин нөхцөлөг олгож байдаг юм уу? Эсвэл одоо багштай үүсэж байгаа асуудлуудаа хэлэх, ярих ийм одоо чадварт арай суралцаагүй байгаа учраас тэдний санаа бодлыг сонсох нь бол энэ үйл ажиллагааны хамгийн гол зүйл болов гэж бодож байна. Дээр дурдсан энэ 8 чиглэлээрийн судалгааны ажлуудыг хэрхэн яаж өрнүүлж гин хүүхдүүдтэй бас хэрхэн яаж одоо харилцаж тэднээс мэдээлэл олж авах, судалгаагаа авах ийм ажлуудыг хийж байгаа вэ? За мэрэгжлийн байгууллагууд өөр өөрийн хариуцсан ажилтдаг чиглэлийнхаа дагуу ажлуудыг хариуцаад хийж байгаа. Жишээ нь сургагчийн хувьд одоо ямар нөхцөл байдал байгаа юм бид нэр сургагчийн илүү чанартай илүү одоо яг хэрэглэгчийн шаардлагыг хангах түвшинд авчрахын тулд юу хийх вэ гэдгийг боловсролын хүрээлэн хариуцж явах жишээтэй. За хүүхдийн хоол хүнс тэжээл талаасаа одоо мэрэгжлийн хяналтын газар мөн одоо боловсролын яамны одоо газар албадууд хариуцсан ажиллаж явах жишээтэй. За манай байгууллага бол яг харилцааны талаас учраас одоо яг энэ хэрэгжилтийг хариуцдаг учраас харилцааны талын асуудлыг хариуцж явах жишээтэй. Ингээд чиглэлээрээ мэрэгжлийн байгууллагууд ажиллаж байгаа гэсэн үг. За 20 гаруй одоо мэрэгжлийн байгууллагууд хамтарч ажиллаж байна. Хүүхдийн өмнө хариуцлага хүлээдэг, үүрэг хүлээдэг байгууллагууд энэ дээр илүү одоо санаачлагтайгаар идэвхтэйгээр оролцсон ажиллаж байгаахын зэрэгцээгээр шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөөх газар бол илүү одоо манлайлан ажиллаж байна гэж ингэж хэлж байна. Хэлэлцүүлэг судалгааны ажлууд эхнээсээ хийгдээд явж байна гэж чинь ер нь эхний байдлаар үр дүн бол гарах болоогүй. Эхний байдлаар ер нь ингээд судалж байхад ямархуу нөхцөл байдалтай байдаг юм шиг байна. Ер нь манай улсад ер нь ингэж багш сургагчийн харилцаан дээр ингэж анализ хийж, судалгаа хийж, хэлэлцүүлэг өрнүүлж юу нь болохгүй байгаа, юу нь болоод байгаа гэдэг талаар ярьж исэн. Тэгээд шийдвэр гаргаж исэн ийм тохиолдол байд юм болов уу?
За харилцааны асуудал учраас одоо тодорхой төвшөндөө л одоо янз бүрийн ажлууд хийгдэж байсан байхаа. Тэрнээс бид нар яг өнөөдөр төдийд хийсэн энэ судалгаагаар тийм дүн гэж нийлүүлсэн аль биесны юм бол байхгүй байна. Хүүхдүүд маань харилцаанд одоо асуудал үүсдэгч вэ? Ер нь харилцааны хувьд ямар байхыг хүсдэг вэ? Энэ хүслийг нь бид нэр тухайн нэгжүүд л дотооддоо ярих нь ярилцаад хэлцээд ингээд өнгөрдөг байсан нь одоо илүү давуу болов уу гэж ингэж харж байна. За бага насны хүүхдүүдийн маань хувьд үнэхээр би ингэмээр байна, тэгмээр байна гэдгийг хэлж чадахгүй байх тохиолдлууд бол бий. Гэтэл тэрнийг хэлэх төвшөнд, хэлэх насанд хүрээд ирсэн тохиолдолд багш нь сонсохгүй байх тал руугаа бас одоо асуудал өөрчлөлтдөг тийм учраас манай байгууллагын хийж байгаа ажлын гол чиглэл бол яг тэнд нөгөө багшд сонсогдохгүй байгаа юм уу, сонсохгүй байгаа юм нь юу вэ гэдгийг илрүүлэх тал руу бол бид нар илүү фокус группийн одоо ярилцлагууд хийж байна. Энэ бол илүү нөгөө чанарлуугаа гэсэн үг. Биднэрт ямар нэгэн одоо тоо хэмжээгээр одоо төчнөөний юм одоо асуудалтай байна гэдгийг илрүүлэх зорилго бол алга. Ямар асуудал үүсээд тэр нь яаж гүнзгийрч болзошгүй тэн дээр бид нар одоо сэргийлж ямар арга хэмжээ авах ёстой вэ? Энэ дээр байгууллагууд болоод хувь хүн эцэг их хүртэл ямар үүрэг хүлээх ёстой вэ гэдэг одоо тал руугаа саналуудыг боловсруулж урайлга гаргах, үйл ажиллагаа руугаа буулгах. За яг багшийн хөгжлийн сургалт хариуцаад явж байгаагийн хувьд багш нар руу чиглэсэн сургалтуудад агуулгыг боловсруулж оруулах ийм ажлыг хийж байна. Өнгөрсөн 5 гарагт угийн бичиг хөтлөлт зөвлөгөөн төрийн ордон зохион байгуулагдлаа. Ураг удмаа мэдэлцэх угийн бичиг хөтлөлийн давуу тал тулгамдж байгаа асуудлын тухай 21 аймгийн төлөөллүүд уулзаж зөвлөлдлөө. Тэгэхээр угийн бичгийн хөтлөлттэй холбоотой асуудлаар олж байгаа энэ одоо зөвлөгөөнд бол олон эрдэмтэд судлаачид оролцож өөрсдийнхөө байр суурийг илэрхийлж байна. За энд бас маш анхаарал татхууц тоо мэдээлэлээс хүргэсэн. За тухайлх юм бол хөдөөгийн багийн хувьд нэг багийн уугуул хүмүүс хоорондоо гэрлэх нийт гэрлэлтийн 85%-ийг эзэлж байна гэсэн ийм бас судалгааны үр дүнг танилцуулж байна. Өөрөөр хэлэх юм бол бас ураг төрөлтөөгөө гэр бүл болох асуудалтаас онцгой анхаарал хандуулж үндэсний аюулгүй байдлын төвшөнд анхаарахгүй бол асуудал бол нөхцөл байдал улам хүндэрсээр байгаа юм шүү гэдгийг судлаачид сануулсан юм аа. Ингээд зарим төлөөллийн яриаг үзэгчтэй хүргэе. Цаашдаас одоо энэхүү зөвлөгөөнөөс гарсан санал дүгнэлтийг нэгтгэж одоо хэрхэн ажиллах болсон талаарх мэдээллийг үзүүлье. Хоорондоо бол бид хоёр хамаатан садан биш ээ. Бид хоёрын хооронд цусан төрлийн холбоо байхгүй. Би чинь орхны ихийн хүн байхгүй. Би чинь тэр доод амны хүн байхгүй. Хоорондоо ямар ч холбоогүй гэдэг. Үний хэрэг дээр явсараагаал нөгөө өв гэцгээс урагш мэдэхгүй болохоор үнэхээр одоо цусан төрлийн холбоотой хүмүүсүүд мөн үү эсхүүг мэдэхгүй байхгүй юу. Угийн бичиг хөтлөлийн ач холбогдлыг таас үзэх. Хөтлөлийн ач холбогдол нь хамгийн чухал ач холбогдол нь юу гэхээр би ингэ штэ. За миний хөө 16 нас хүрлээ. Одоо удахгүй өрх толгой иргэн боллоо. Өрх толгойлж өөрийн гэсэн төрдөн гэр бүлтэй болох насан дээр ирлээ. Чи хайны жилийн сонгох болно. За тэгэхээр аавын чинь талын ахан дүүс. Аавтай чинь цусан төрлийн холбоотой ахан дүүс нь энэ дэвтэр бичсэн байна. Ээжийн чинь талын ахан дүүс бүгд энэ дэвтэрт бичсэн байгаа. Тэгээ бүр зураг болгоцсон байгаа. Тэгэхээр миний хүү аав ээж хоёрын ахан дүү хамаатан садан бичигдсэн энэ дэвтрийг аваад хайны жилийн сонгохдоо аав ээжтэйгэн цусан төрлийн холбоотой хүмүүсээс сонгочихгүй байх хэрэгтэй. Хайны жилийн альхаар өөр одоо гадраас өнөөдөр маш чухал хилцүүлэг боллоо. Угийн бичгийн хөтлөлтийн асуудлаар, угийн бичгийн асуудлаар. Тэгэхээр манайд өнөөдөр угийн бичгийг мэддэг хүн алга цус ойртол маш их ойрцсон байна гэдэг судалгааны үр дүнгээс гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар танилцууллаа. Тэгэхээр энэ бас одоо хилцүүлэг уулзалт босны дараа цаашдаа ямар арга хэмжээ авах болоо энэ дээр таас мэдээлэл. Энэ нийгмийн бодлого боловсрол соёл шинжлэх ухааны байнгын хороо, өргөдлийн байнгын хороо хамтраад угийн бичиг хөтлөлтийн зөвлөгөөнийг ингээд баг анхудаага зохион байгуулж байна. Энэ угийн бичиг хөтлөлтийн асуудлыг улсын хурлын түвшинд авч хэлэлцэхгүй бол өөрөө бас эрүүл мэндийн талаасаа, за улсын үндэсний аюулгүй байдал талаасаа нэлээд одоо анхаарал татсан асуудал болоод байгаа гэсэн ийм өргөдөл, ийм хүсэлт эрдэмтдээс, салбарын одоо төрийн бас байгууллагуудаас бидэрт бас ингээд удаа хүсэлт ирж байсан. Тийм учраас өнөөдөр ингээ хоёр байнгын хороо хамтраад энэ асуудлыг авч хэлцэж байна. Зөвлөгөөн хийж бүх салбарын тэр дундаа хөдөө орон нутгийнхан, за эрүүл мэндийн яам, боловсролын яам, нийгмийн
нийгмийн хамгаалалт хөтөлбөрийн яам, архивын газар гээд бүх талууд оролцлоо л да. Тэгээ энэний гол үр дүн ач холбогдол нь юу юм бэ гэхээр угийн бичиг хөтлөн гэдэг бол тухайн өрхийн түүх дээр үеэс бол манай өвдөөс бүр сая хэлжээ 8 дугаар зууны үеэс эхлээд амаар болоод бичгээр маш нарийн хөтлж ирсэн энэ өөрөө монгол хүн эрүүл байх тэр удам угсаанд цэвэр байх маш чухал ач холбогдолтой эргээд энэ өөрөө Монгол улсын үндэсний аюулгүй байдалтай холбоотой энэ асуудал учраас ингэж ханддаг байсан гэд сүүлийн жилүүдэд бол энэ дээшээ доошоо ер нь 2-3 үеийн хүмүүс маань иргэд маань за залуучууд маань мэдэхгүй болсон энээс үүдэлтэй цус ойртол болон элдв одоо өвчлөл эрүүл мэнд талаасаа нэлээд асуудлууд үүсээд байна. Тийм учраас бид нар одоо энийг зөвхөн нэг айл өрхүүдэд сурчлан таниулаад зогсохгүй ерөнхий боловсролын сургууль, ихтэй сургуульч гэдэг юм одоо сургалтаар энэ угийн бичиг хөтлөх, удам угсаа судраа мэдэх, өөрийнхөө үг дээц болоод өөрөө ямар гаралтай хинбэ гэдгийг мэдэх бол туйлын чухал ач холбогдолтой байна гэдгийг өнөөдөр бүгд ярилцлаа. Энээс гадна 2008 онд тэр угийн бичиг хөтлөх журмыг угийн засгийн газрын 257 дугаар тогтоол гарсан боловч энэ тогтоолын дагуу энэ үлгэрчилсэн загварыг өнөөдрийг хүртэл тэр 2008 оноос өнөөдрийг хүртэл ингэж гаргаагүйгээс болоод энэ асуудал бас сайн хэрэгжихгүй байна. Өөрөөр хэлбэл Монгол улсын нутаг дэвсгэр засаг захиргааны нэгж түүний удирдлага, соёлын тухай хууль, гэр бүлийн тухай хуулиуд заасан энэ заалтууд засгийн газрын 257 дугаар тогтоолын дагуу иргэн өөрөө угийн бичгээ хөтлөх, харин иргэд тэр тухайн нутаг дэвсгэрт байгаа айл өрхүүдийг угийн бичгээ хөтлөхөд өдөрдөн зохион байгуулах, сурталчилан таниулах энэ ажлаа аймаг сум нийслэл дүүргийн засаг дарганаар хангалтгүй хийж байна. Тийм учраас одоо энэ асуудалд одоо улсын их хурл засгийн газар ерөнхийлөгчийн хамгийн газраас бид нар бүгдээрээ хамтраад энэ асуудалд бол анхаарал хандуулъя, энэ хууль дүрмүүдийг хэрэгжүүлье, цаашд ямар арга хэмжээ авах вэ гэдэг асуудлаар өнөөдөр зөвлөгөөнөөр хэлэлцлээ. Бид бол эндээс гарсан санал дүгнэлтүүдийг тусгаад цаашдаа хоёр байнгын хороо ер нь хамтраад сая ерөнхийлөгчийн зөвлөх бас хэллээ, ер нь хамтарсан ажлын хэсгүүд гаргаад энэ асуудал цаашд авах арга хэмжээгээ ер нь нэгдмэл болгоё, энэ үлгэрчилсэн загварыг гаргая, за ямар арга хэмжээ авах талаар ер нь нэгдсэн бодлого, нэг зорилттой явъя гэсэн төгөлтөнд бид хүрлээ. Өнгөрсөн пүрэв гарагт жил болгон уламжлуулахын зохион байгуулагддаг гайхамшигт өв соёл Монголын уран хатгамал үзэсгэлэн нээлттэй хийлээ. За энэхүү үзэсгэлэнгийн энэ жилийн хаан бүтээлээр Төв аймгийн уран хатгамалч Инхмаагийн бүтээл тодорсон байна. Энэ жилийн хаан бүтээлийн эзнэр Төв аймгийн уран хатгамал Инхмаагийн уралсан Баян намсрай Тумбааш бүтээл шалгарлаа. Тэрээр 2000 оноос зээгт наамлыг сонирхож Янжин лам бурхны бүтээхэд их хугацаа зарцуулсан гэж ярьлаа. Харин өнөөдрийн шилдгээр шалгарсан Баян намсрай бурхныг 2 сарын хугацаанд ойсон байна. Үүнд 80 гаруй өнгийн торог орсноос гадна маш олон нарийн зээг ашиглан бүтээсэн гэдгийг ярьж байлаа. За шүтээний гол чимэглэлийг мөнгөөр урлаж алтаар шарж бүтээжээ. Гайхамшигт өв соёл Монгол уран хатгамал гэсэн үзэсгэлэнд оролцож хаан бүтээлийн шагналыг зээгт намлаар бүтээсэн Баян намсрай бурхнаар авсандаа маш их баяртай байна. Яг зүүнээсээ гарсан Баян намсрай бурхыг авчирж оролцсон байгаа. Дүүнэрчийн хэмжээтэйгээр уралсан. Энд бол маш нарийн хамгийн нарийн зээгүүд орсон байгаа. Хамгийн бүдүүн зээг нь 12-ийн зээг, тэгэл тэрнээс доошогоо нэг ширхэг утас хүртэл даруулж байсан газар байгаа. Мөн хатан бүтээлээр Монгол хөдрөг хэмээх цуврал бүтээл шалгарсан юм. Энэ бол дээр үеийн тахилын ширээний бүтээлэг Монгол хөдрөг бүтээл нь үндэсний хэв шинжийг агуулсан гэдгээр онцлогтой байлаа. Зүүмэл даавын урлал болох хөдрөг нь монголчуудын өв гэдгийг тэрээр онцоллоо. Энэ болохоор яг үндсэн нөгөө даав зөв технологи тэр ширээснийх нь оронд би зээг ашигласан байгаа. Тэгээ мөн имжирний оронд мөн дааваараа зээг хийж зээг нь одоо арай илүү өөр болгоод ерөнхийдөө зээг голсон. Үзэсгэлэн маань ч гэсэн бас яг тэгж тохиолдлоор таарсан байл илүү их зээгт наамал энэ жилийн үзэсгэлэнд оролцсон байгаа. Тэгээ миний бодлохоор хөдрөг маань 3 төрлийн одоо зээгийг гаргасан. Нэгдүгээр имжирэн дээр, хоёрдугаар ширээсэн дээр, гуравдугаар хатгаас гаргаж ирсэн байгаа. Өөрийн бас нэг зээг хатгаас гэд харахад яг зээг юм шиг тийм хатгаас гаргаж ирснээр онцлог байгаа. Миний хувьд болохоор цаашдаа зорж байгаа нь яг энэ хөдрөг урлалыг илүү одоо яг өөрсдийнхөө улс үндэсний
онцлогийг шингээгээд тэгээ олон улсад гаргах юм сонирхолтой байгаа. Монгол үндэсний зүү орох оёдол нь тансаг чамин учраас нэгтнэмбай оёдол шаарддаг. Өнгө зохицол бэлгэдлийг нь үл анзааран хазгаа мөрөө ойж сэтгэл мэдрэмжээ бүрэн зориулж нэгтнэмбай урлаж чадвал дайланбан дээр ч урлагийн бүтээл амьлуулж болдог гэдгийг уран хатгамалчид хэлж байлаа. Үзэсгэлэнд өнөө цагийн уран хатгамалчдын сор болсон бүтээлүүдээс гадна Богд хааны ордон музейн 40 гаруй хосгүй нандин үзмрийг тавьсан байна. Аливаа улс орны эдийн засгийн хөгжилд эмэгтэйчүүд түлхүү хувь нэмэр оруулдаг гэж үздэг. Тэгвэл Монголын бизнес эрхлэгч эмэгтэйчүүд төрийн бас байгууллагын төлөөллүүд олон улсын эмэгтэйчүүд эрхийг хамгаалах өдрийг угтан зөвлөгөөн зохион байгууллаа. Австрали улсад эмэгтэйчүүдийг дэмжих бодлого барьдаг бол манай улсад эсэргээрээ тэднийг ажилд авахаасаа татгалздаг байна. Учир нь эмэгтэй хүн хүүхдэд төрүүлээд 1-2 жил чөлөө авдаг. Тиймээс манай улсын ажил олгогчид эрэгтэй хүнийг ажилд авахыг илүүд үздэг. Гэтэл эмэгтэйчүүдийн улс оронд эдийн засгийн хөгжилд оруулах хувь нэмэр илүү байдгийг судлаачид тогтоожээ. Хөтөлбөрийн зах зээл дээр эмэгтэйчүүдийн оролцоо одоогийнхоо байгаагаас улс орнуудын хувьд тийм том судалгаагаа улс орнуудын 100-аад улсуудын хэвд хийсэн судалгаагаа 10% л нэмэгдэхэд бол эдийн засгийн өсөлт бол 3-аас 5% өсөлт нэмэгдэн гэж байгаа. Тийм том юутай нөлөөтэй байна гэсэн. Улс төрт эмэгтэйчүүдийн оролцоо одоо нэг манайх чинь нэг 14% таа байгаа шүү дээ. Биш 19% таа байгаа. Нэг 25% таа болоход л бид нарт бол авилгалын төвшин хэдэн хувиар буурна, авилгын төвшин буурна, хэмжээ буурна гэсэн айгүй том судалгаа байгаа л да. Тийм учраас бол энэ эмэгтэй технократууд, эмэгтэй Монголын боловсралтай ажилласан эмэгтэйчүүд аль болохоор олноор нэг дэмжиж энэ шийдвэр гаргах төвшөнд байх хэрэгтэй байна л гэж бодож байна. Хүүхдээ хараад гэртээ сууж байгаа ээжүүдэд янз бүрийн бизнесийн санаа орж ирдэг гэж жижиг дунд бизнес эрхлэгч Жавзмаа хэлж байлаа. Тэрээр хүүхдээ харж суухдаа мэрэгжлийн онцлогоо ашиглан Монгол оронд ургадаг нарас, хуш, гацуур зэрэг шилмөст модноос хүний биед маш хэрэгтэй дархлаа дэмждэг бүтээгдэхүүн гаргаж авах санаагаа олж түүнийг бодит ажил болгосноо танилцуулсан юм а. Яагаад заавал энэ шилмүс модноос эфирэндээс гаргаж авсан бэ гэхээр одоо энэ Улаанбаатар хотод маань агаарын бохирдол асар их хэмжээнд хүрсэн тийм ээ. Хүүхдүүдийн энэ уушигны өвчлөл, амьсгалын замын өвчлөл бол маш их байгаа. Дээрээс нь энэ антибиотикийн замбраагүй хэрэглээ бол асар их өндөр болсон тийм ээ. Энэ тохиолдолд энэ амьсгалын замын эрхтэн системийг цэвэрлэдэг, уушиг цэвэрлэдэг тийм бактери эсрэг, мөөгөнцрийн эсрэг маш өндөр үйлдэлтэй эфирийн тосыг бол ахуй амьдралдаа эмчилгээнд хэрэглэж татах нь бол маш зүг юм аа. Энд харагдаж байгаа жижиг дунд бизнес эрхлэгч бүсгүйчүүд бүгд хүүхдээ харж суухдаа бүтээгдэхүүнээ хийдэг байна. Тэд тууштай байвал болохгүй зүйл байдаггүй гэдгийг хэлсэн юм а. Харин энэ уулзалтанд оролцсноор тэдэнд бизнесээ танилцуулж сурталчлах маш том боломж олж байгааг зохион байгуулагчид онцолсон юм а. Цаашид бизнесийн бүх салбарын бүсгүйчүүдэд дэмжин ажиллахаа хэлж байлаа. Монгол эмэгтэйчүүд нийт хүн амын 50 гаруй хувийг эзэлдэг. Хөдөлмөр боловч 50 гаруй хувийг эзэлж байгаа. Мөн Монгол улсад бүртгүүлдэг жижиг дунд бизнес эрхлэгч бүртгүүлдэг компаниудын 79%-ийг нь одоо эмэгтэй удирдагчтай бизнес эрхлэгчид эзэлж байгаа. Гэтэл яг үнэндээ тэдний одоо олж байгаа орлогын хэмжээ болон нийгэмд үзүүлж байгаа байр суурийг авч үзэх юм бол эрэгтэйчүүдээс хавь доогуур байгаа. Тийм учраас бид энэхүү хилцүүлэх уулзалтаараа эмэгтэйчүүдийг бид нар хэрхэн эмэгтэйчүүдийг хэрхэн дэмжих вэ? Энэ хамтдаа бид хэрхэн одоо нийгмийнхаа байр суурийг дээшлүүлэхэд хамтдаа зөвчин зүтгэх вэ гэдэг одоо агуулгыг үүднээс энэхүү уулзалтыг зохион байгуулж байгаа. Энэхүү уулзалтанд олон хүн ирж идэвхтэй оролцож байгаа нь эмэгтэйчүүдийн эдийн засгийн эрхээ бүрэн эдлэх, нийгэмд эзлэх байр сууриа дээшлүүлэх ямар их ирмэлцэл байгааг харуулж байна гэж зохион байгуулагчид хэлж байлаа. Өнгөрсөн пүрэв гарагт Монгол Сингапурын хамтарсан хөрөнгө оруулалтын форум зохион байгуулагдлаа. Энэхүү форумын үр дүнд Зүүн Азийн 30 гаруй улсад Монголын үндэсний үйлдвэрлэгчид бүтээгдэхүүнээ худалдан борлуулах боломж нэгдэж байгаа юм байна. За баярлалаа. За Galaxy Tower дээр болж байгаа Монгол Сингапурын хамтарсан форумоос үргэлжлүүлэн мэдээллийг хүргэж байна. За энэхүү форум өнөөдөр
зохион байгуулагдаж байна. Мөн бас 9-ний өдөр бас зохион байгуулагдана гэж байгаа тийм ээ. Энэ форумд ямар төлөвлөлтүүд оролцож байна? За бид одоо миний агроовч компани, миний групп газар тариалан үйл ажиллагаа явуулдаг компани. Тэгээд энэ форумд оролцсноор одоо бас гадны энэ хөрөнгө оруулалтанд хамрагдах тийм өсөлтөд орж байгаа байна. За ер нь яг энэ хөрөнгө оруулагчдын зүгээс тавьж байгаа ер нь үндэслэл шаардлагууд юу вэ? Ер нь хөрөнгө оруулахад ямар боломж нөхцөл байна гэж харж байна. За өнөөдрийн форумоор бид нар одоо юу авах гэдэг л да. Энэ одоо өнөөдрийн ийм ойлголтууд авж байгаа. Тэгээд энэ судалгаа хийгээд энэ хөдөө аж ахуйн салбарт энэ газар тариалан бүтээгдэхүүнийг л экспорт нь гаргах тийм зорилготойгоор ажиллагаа явуулж байгаа юм байна. Хөтөлбөрийн хүрээнд. Тэгээд энэ дээр л одоо хамтарч ажиллах гэдэг ингээд эхнээс нь форумд танилцаад ингээд явж байна. Ер экспортод гаргахад тэр анхаарах зүйлүүдийн талаар бас ярьж байна. Ер нь бол бид манайд энэ Монголд үйл ажиллагаа явуулж байгаа компаниараа дамжуулаад энэ ойлголтууд нэлээд авцсан явж байгаа. Тэгээд одоо цаашдаа одоо энэ хөрөнгө оруулагч нартайгаа уулзаж цаашдаа хамтран ажиллана гэсэн бодолтой явж байна да. Олон улсын эмэгтэйчүүд эрхийг хамгаалах өдрийг ухтан мэдээллийн технологийн салбарт ажиллаж байгаа эмэгтэйчүүд чуулга уулзалтаа зохион байгууллаа. Энэхүү чуулга уулзалттай холбоотой мэдээллийг бид нийслэлийн хангаар дордонд мэдээллийн технологич Ганг мөрөнтэй ярилцлаа. За бид нар болохоор өнөөдөр ерөнхийдөө мэдээлэл технологийн салбарт ажиллаж байгаа эмэгтэйчүүдийн оролцоог хэрхэн дэмжих үү, өөрсдөө хувь хэмжээ хэрхэн нэмэгдүүлэх үү. За тэгээ мэдээж нөгөө Монгол эмэгтэй инженерүүд дэлхийд гарах боломжтой юу талаар ярилцсан байгаа. Тэгээ мэдээж энэ дээр болохоор манай мэдээлэл технологийн салбарт ажиллаж байгаа одоо онцлох одоо инженерүүд манай өөрсдийнхөө одоо бодлыг солилцоод өөрсөндөө тулгамдчихсан асуудлуудыг хэрхэн шийдвэрлэж ийсэн. За тэгээд ямар боломжууд бидэнд байгаа талаар ярилцсан байна. Яг одоо энэ мэдээллийн технологи тэр дундаа энэ инженерийн салбар гэхээр ерөнхийдөө эрчүүдэл төлхөө ажилтдаг салбар гэсэн. Яг бидний дунд бол ийм ойлголт төлхөө байгаа шүү дээ. За ялангуяа нөгөө Монголд бол тэр ялгаал маш их байдаг. Ялангуяа IT-ийн компаниуд ингээд аваад үзэх юм бол нэг 10 хүрэхгүй хувь нь бол эмэгтэйчүүд, бус хувьд нь л дандаа эрэгтэй хүмүүс ажилтдаг ийм тогтолцоо бол байдаг. Тэгвэл одоо бид нэр хэрхэн эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэх вэ гэдэг тал дээр одоо ярилцаад за жишээлбэл миний ажилладаг компани интерактив компанид бол манай эмэгтэйчүүдийн оролцоо 50-аас дээш хувьтай байдаг. Яагаад гэвэл бид нөгөө Монголд анх удаа ер нь no code юм боёо ямар ч кодчлахгүйгээр системийг хийх юм боломжийг бүрдүүлсэн байдаг. За тэгээ энийг ашиглаад бид нар бас эмэгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэлттэй одоо өндөр мэдлэг бүхий одоо хүний нөөцийг ашиглан дэлхийд гарах юм алхмуудыг л хийж эхэлсэн байгаа. За тэрнээс одоо жишээ дуртах юм бол бид нар Арабын нэгдсэн улсад бол нөгөө Caire гэдэг хотод бол одоо холбоо тогтоогоод тийм өөрсдийнхөө одоо Редик ERP гэдэг бүтээгдэхүүнийг борлуулахаар эхний ажлууд маань бол хийгдээд 9 сард бид нэр одоо мэдээлэл технологийн одоо үзэсгэлэнд оролцохоор бэлтгэж байна. Ер нь одоо ингээд эрчүүдтэй яг энэ салбарт зэрэгсээд одоо ингээд ажиллахад тийм ээ. Яг одоо энэ мэдээлэл технологийн салбарт ингээд ороод ажиллахад хүндрэл бэрхшээл юу вэ? За энэ талаар ярих юм бол нөгөө амьдрал дээр тохиолдог зөндөө олон кейсүүд байдаг. Одоо тухайлах юм бол эрэгтэй тэг ялангуяа мэдээлэл технологийн салбарт ажилладаг эрэгтэй хүмүүс бол нөгөө бусад эрэгтэй хүмүүсийг бодвол их нуугдмал тий өөр бие даасан шинж чанартай хүмүүс байдаг. Тэр хүмүүсийг очрыг олж ажиллана гэдэг бол эмэгтэй хүмүүс нэлийн төвхтэй. Дээрээс нь болохоор яг цөөн тоотой эмэгтэйчүүд олон эрэгтэй хүнтэй ажиллахад нэлийн төвхтэй байдаг. За тэгээд энэ байдлыг давж туулна гэдэг бол нөгөө тухайн хүнээс маш олон уур чадвар шаардж идэг. Тэгээ харилцааны уур чадварууд за тэгээл нөгөө бие даасан чанарын тэр хүмүүсийн одоо логик сэтгэлгээг олох ч гэдэм үү олон уур чадвар гэдэг бол шаардлагатай. Наа захнууд ачаал даах чадвар. Ачаал даах чадвартай байх. Бусад салбарыг бодвол манай салбар маань өөрөө нөгөө оюуны хөдөлмөр эрхэлдэг. Хүнээс л өөрөөс нь маш их оюуны хүч хөдөлмөр шаардж идэг. Тэгээ дээрээс нь дахиад харилцааны юм өндөр чадамж шаарддаг юм салбар байгаа. Энэ салбарт ажиллаж байгаа эмэгтэйчүүд ер нь энэ салбарынхны цалин хөлс ер нь ямар хөө төвшөнд байдаг? Энэ салбарын хангамж эндээс одоо ингээд энэ салбараас одоо ингээд амьдралаа аваад явах боломж нөхцөлийн тухай бас. Яг энэ боломж нөхцөлийн хувьд бол нөгөө бусад бизнесийн үйл ажиллагаа болдог салбаруудыг бодвол мэдээлэл технологийн салбар нь өөрөө илүү өндөр одоо ашиг орлого олох боломжтой одоо нэмэлт орлогод олох боломжтой ийм салбар байдаг. Тэгээд яг харьцуулаад харах юм бол бусад салбараас яг нэг цалингийн одоо дундаж үнэлгээ эднэр нь бол харьцангуй одоо бараг 20-30% орчим үү те өндөр байдаг. Тэгээ мэдээж тэрийгээ дагаад бид нар бас нөгөө маш их бүтээмжтэй ажиллах, тэгээ хурдан сэтгэх, за тэгээ дэлхийд дахин төхөөл нийлүүлж алах гэх мэт юм чадварууд бол хувь хүнээс л шаарддаг.
Та нар одоо яг энэ салбарт ингээ үйл ажиллагаа явуулаад ингээд ажиллаад ирэхээр гадны туршлагуудыг бас судалдаг байх тийм ээ. Гадны одоо эмэгтэй инженерүүд, гадны одоо мэдээллийн технологичид ямар системээр ажиллаж байна? Тэдний одоо энэ инженерийн салбарт оролцоо ямар төвшөнд байна гэх мэтлэн бас судалдаг л байна. Тийм судалгааны ажлууд бол хийгддэг. Гэхдээ одоо жишээлбэл манай компанийн хувьд гээд ярих юм бол бид нар бол нөгөө яг дэлхийн одоо мэдээлэл технологийн салбарт ашиглагдж байгаа хамгийн сүүлийн үеийн технологиудыг бол ашигладаг. За тэгээд дээрэс нь болохоор одоо үйл ажиллагаа явуулж байгаа манай стандарт үйл ажиллагааны журам эдэн бүгдээрээ нэг дэлхийн стандарт жишгт нийцсэн байдаг. Тэгэхээр тэр утгаараа бид нар бол дэлхийдээ бол хөл нийлүүлж алах чинь гэж бүрнэр хөтөлтэй бол хэлж чаддаг байна. Өнөөдөр ингээд та бүхэн бүгдээрээ одоо эмэгтэйчүүд чуулаад асуудлаа ярьлаа тийм ээ. Энд одоо хамгийн хурцаар тавигдаж байгаа өөр ямар асуудлууд байна? Ер нь энэ салбарт ажиллаж байгаа энэ эмэгтэйчүүд байр сууриа нэгтгэх тал дээр ямархуу төвшөнд байна? За яг байр сууриа нэгтгэх тал дээр болохоор бидний оролцоо буюу эмэгтэй хүмүүсийн одоо унган одоо өөрсдийнх нь чадамж байгаа штэ нарийн чимхлүүр ажлууд дээр ажиллах. За тэгээд өөртөө илэрхийлэх энэ боломжуудыг бид нэр илүү нээлттэй түвшинд авч үзэх талаар одоо сүүлийн үеийн одоо IT компаниуд бүгд нээлттэй ажилладаг гэсэн байгаа. За тэгээд эмэгтэйчүүд ч гэсэн өөртөө powerful одоо өөртөө илэрхийлэхтэй өөртөө одоо чаддаг зүйлсийг хийж бүтээж төрийг үр дүн болгож үзүүлэхтэй бол нөгөө бие даасан чанараараа л илүү болсон байгаа. Тэгэхээр бид нэр ч гэсэн саяны энэ чуулга уулзалтын хүрээнд ч гэсэн хамгийн гол үр дүн нь юу вэ гэхлээр одоо бид нэр энэ IT-ийн буюу одоо мэдээлэл технологийн салбарт эмэгтэйчүүд нийлээд те дэлхийн одоо тогтолцоонд очих одоо дэлхийн хэмжээнд бид нар үнэлэгдэх энэ боломж байгаа юм байна гэдгийг өөртөө бие биенийхөө одоо өнгөрсөн хугацаанд туулж өнгөрөөсөн туршлага дээрээ суурилж юм ярилцсан юм уулзалт болсон. Тэгэхээр жишээлбэл ямар арга замаар? За одоо жишээлбэл бол манай хувьд гэл ярихад бол бид нар нөгөө кодын буюу кодчил хийх гэдэг бол өөрөө нөгөө маш хүч оюун ухаан шаарддаг ажил учраас заавал эрэгтэй хүн хийдэг. Тэгвэл энийг бид нэр байхгүй болгоод кодын хэсгийг байхгүй зөвхөн бизнес процессын буюу тэр үйл ажиллагааны загварчил гэдэг зүйлийг хийдэг юм тогтолцоо буюу Enterprise Innovation Studio гэдэг энэ платформыг бий болгосон учраас эмэгтэйчүүд тэр чухал ажлыг хийж болдог тий. Одоо тэр системийн бяцс одоо барилгаар бол инженерчлэлийн тэр томоохон загварчлуудыг эмэгтэй хүн бас өөрөө бие дааж хийх ийм боломжийг олгож байгаа. Тэгэхээр бид нэр энийг ашиглаад бүгдээрээ дэлхийд гарыг дэлхийн одоо бид нэр өөрсдийнхөө оюуны одоо бүтээлийг дэлхийд гарч өөртөө үнэлүүлэе гэдэг энэ талаар бол нэлээд дэлгэрэнгүй хоорондоо ярилцчихлээ семинар болсон байна. За. Үзэгчдээ би та бүхэнд 7 хоног бүрийн ажлын өдрүүдэд 11-ээс 14 цагийн хооронд хүрдэг Монголын мэдээллийн хөтөлбөрийн өнгөрсөн 7 хоногт хүрсэн онцлох мэдээллүүдийг танилцууллаа. Та бүхний шинэ 7 хоногийн ажилд амжилт хүсье. Баяртай.